За тэгээ бүгдээрээ хамтдаа Бурхны өмнө зайлшгүй. Тэгээ өнгөрсөн 7 хоногийн туршид бүгдээр хүн болгон зүрх сэтгэлтэй эсвэл хандлагаараа үг хэлээр үйлдэлээр Бурхны өмнө ямар нэгэн байдлаар алдаа гаргасан байдаг бид нар төгс хүн гэж байдаггүй. Тэгэхээр хүн болгон зүрхэндээ Бурхны өмнө гимшлэр ирээсэй гэж хүсэж байна. Тэгээ Бурхан минь үнэхээр та намайг мэдж байгаа. Миний дотор миний зүрх сэтгэл, миний оюун бодол, миний хандлага, үг үйлдэл болгон маань таны өмнө ил байдаг гэдгээ бүгдээрээ Бурхны хүлээн зөвшөөрөөд хүн болгон өөрсдийнхөө бас санаатай болоод санаандгүй хийсэн гэм нүглийнхаа эзний өмнө гимшлэр ирцгээе. Танаас ярин гуйж байна. Энэ цагт эзэм минь Галил чуулганы бүх итгэгч нэг бүр эзэм минь таны өмнө өөрхөн зүрхээ уудалж таны өмнө эзэн өнгөрсөн 7 хоногийн туршид эзэн тантай хамт алхаж чадаагүй. Таны үгтэй бас хамт байж чадаагүй. Таны ариун сүнсээр хөтлүүлж чадаагүй эзэм минь. Бас үнэхээр бид нар эзэн таны эсрэг эзэн хүний эсрэг хийсэн байдаг боловч бид нар эцэстээ таны эсрэг хийсэн эзэн өөртөө санаатай хийсэн санаандгүй бүх гэм нүглээ энэ газарт улааж гэмшлээ бурхан минь. Эзэм минь та үнэхээр өөрийнхөө өмнө эзэн та үнэхээр биднийг эрэхтэй гим зэмгүй ариунаар ирэхийг хүсдэг билээ. Үнэхээр таны хайртай хүүхдүүд эзэн таны өмнө гимшиж өөртөө зүрх сэтгэлээ үнэхээр таны өмнө нээсэн учраас та биднийг өөртөө хүлээж аваач гэж танаасаа гуйж байна. Бурхан минь та үнэхээр сайн бурхан. Та үнэхээр уурлагыг өртөл болгодоггүй эзэн. Хайр нэрлэр эзэн та дүүрэн. Эзэн үнэхээр таны өмнө гимшсэн болгоныг та өөртөө хүлээж авдаг сайн бурхан билээ. Бурхан минь өнөөдөр та биднийг өөртөө хүлээж аваад энэ газарт эзэн та биднийг үнэхээр сүнсийг, та бидний зүрх сэтгэлийг, та бидний махан биеийг та өрөөж өгөөч гэж танаасаа гуйж байна эзэн. Амралт авах цор ганц газар маань бурхан эзэн таны өвөр байдаг билээ. Энэ газарт эзэн та бидний хүн нэг болон та амралтыг өгөөч гэж танаасаа гуйж байна бурхан минь. Үнэхээр та бидний сүнсэнд эзэн зориулсан өөрийнхөө үгийг та бас өнөөдөр энэ өдөр өгөөч гэж танаасаа гуйж байна. Өнөөдөр бид үнэхээр танаас авсан тэр үгээрээ эзэн минь бид нар амьдралынхаа цаашдын тэр өдрүүдэд эзэн минь үнэхээр гайхалтай бас алхмуудыг хийж амьдрахыг хүсэж байна. Аваа бид нар үнэхээр таны хүндэтгэл болоод таны үнэхээр оршихуйн өмнө бид нар өөрсдийнхөө зүрх сэтгэлийг даруусгаж байна. Бид нар таны өмнө өндөрсгөлсөн тэр бүх бодлуудаа, бүх үзэл бодлуудаа таны өмнө бүгдийг даруусгаж байна бурхан минь. Бидний дотор байгаа тэр айдсуудаа бид нар таны өмнө бас өргөж байна эзэн минь. Бидний дотор байгаа эзэн минь элдв янзын бас буруу бодлуудыг эзэн бид нар таны бүгднийг таны оршихуй өмнө бүгдийг доош нь тавьж байна. Бурхан минь үнэхээр та бидэнд өөрийнхөө үгийг айлдаач. Бурхан минь та бидний хэрэгцээг та хамгийн сайн мэддэг эзэн. Бидний зүрх сэтгэл юугаар дутуу байгааг эзэн. Бидний зүрх сэтгэл ямар үгээр эзэн та бас сангаж байгааг та бүгднийг мэддэг бурхан учраас эзэн минь. Өнөөдрийн хүндэтгэл магтаалаар эзэн. Эзний үгийг таны тунхаглахын үгээр дамжуулаад эзэн минь та бидний хүн нэг болгонтой ярьж, та бидний хүн нэг болгоны зүрхийг та тэнхрүүлж өгөөч гэж танаасаа гуйж байна. Танаас өгөгдсөн эзэн бид тэр гайхалтай өрөөлүүдийг аваад эзэн. Бид нар энэ дэлхий рүү бид нар тарахтаа үнэхээр хүчийг авсан, урмыг авсан эзэн минь танаар өгсөн өдөрдүүлэхээр эзэн минь зүрх сэтгэлдээ шийдвэр гаргасан. Үнэхээр тэр тийм хүмүүс байхад бид нар хүсэж байна бурхан минь. Тандаа баярлалаа аваа. Тэг өнөөдөр бидний үнэхээр өөртөө хүлээж авсны төлөө баярлалаа. Бидний энэ газарт байхгүй байгаа бас гэртээ байгаа бидний бяцхан өрсөд болоод тэдний ээж аав нарыг та бас гайхалтай өрөөж өгөөрэй. Энэ газарт өгч байгаа өөрийнх нь гайхалтай ивэл өрөөлийн адил эзэн. Тэдгээр хайртай хүмүүсийн маань эзэн. Чуулганы ахын дүүсийн маань ч гэсэн дээр та адилхан ивэл өрөөл нэгүслийг та буулгаж өгөөч гэж танаасаа гуйж байна. Аав тэр хүн болгоны тэр та амар тайвны дүргэж өгөх болтугай. Амар тайвнцар та бидэнд өөрийнхөө үгийг айлдах болтугай. Бурхан минь баярлалаа. Тэг бидний хүндэтгэл магтаалыг та өөртөө хүлээн авч эзэн минь. Та бидний дээр өөрийнхөө бас гайхалтай өрөөлийг буулгах болтугай. Өнөөдрийн хүндэтгэлийг та эхнээс нь дуустал өөрийнхөө ариунсаар удирдах болтугай гэж Есүс Христ эзэн таны агуу нэрээр даатхан залбирлаа. Амен. Халелуя. Бүгд хамтаа босцгоё. Ямар бурханд итгэдгээ бүгдээр тунхаглая. Тэг үнэхээр бидний бурхан бол агуу, сайн, хүчрхэг бурхан. Тэг бүгдээр энэ тунхаглалаараа зөвхөн зүрхэндээ тунхаглаа зогсохгүй бид нар бурхны өмнө тунхаглана. Бид нар бузар сүнс чөтгөр сатааны өмнө бид тунхаглана. Бид нар өөрсдөндөө тунхаглах болно. Хамтдаа нэгэн дуугаар уншицгаая. Би газар тэнгэрийг бүтээгч, агуу хүчрхэг мөнхийн эзэн эцэг тэтгдэг. Ариун сүнсээр бүрэлдэж, онгон Мариас мэндэлсэн. Понти Пилат цагчийн үед зовж явсан. Цовдлогдсон нас барж оршуулгадаад 3 хоногийн дотор үхлээс дахин амарсан. Тэгээд тэнгэрт одож агуу хүчрхэг ертөнцийн эзэн эцгийнхээ баруун гарын хүндэт цуул задарсан.
дахин ирж өгсөн амьд бүх хүнийг шүүх түүний цорын ганц хүү бидний их эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Би ариун нэгдмэл цуглаан, ариун хүмүүсийн нөхөрлөл, гимд үзүүлэх уучлал, дахин амьдралт болон мөнхийн амьдралд би итгэдэг. Амен. Та итгэдэг үү? Амен. Итгэдэг бол бүгдээрээ эзнийгээ алдаршуул магтъя. Халелуя. Амен. Бүгдээ хамтдаа эзэн магтахтаа баяртай байна уу? Амен. Учир нь энд ирсэн та бүхнийг эзэн зүрх сэтгэлээсээ түүнд алдар магтаалыг өргөөсэй гэж хүсэж байгаа. Энд магтаалын багийнхан зогсоод дуулаад хөгжимд оголоод гой дуулж гой хөгжимтгтэй гоолно биш. Энд байгаа та бүхнийг яг зүрх сэтгэлээсээ эзнийг магтаасаа гэж тэр хүсэж байгаа. Амен. Тийм учраас энд байгаа би биентэйгээ үнэхээр баяр хөөртэйгээр үнэхээр түүний өмнө хашгирж үнэхээр магтаалтайгаар түүний даамаа хаалган дундуур орцгоё тэхөө. Амен. Амен. Тэгээд эзэн энэ газар шиг алдаршиг. Тассан нэгэ хүчрхийг агуу их хараар дүрэ яруу алдартаа муха бота хатрондохо дэлхийг досоглоод бишрэн алмара амсгал минь Хэсэн бүхний Бүгдийг зэгцээсэй Учрны нэг та Үндэсний цаг гэрэлгийг Бушигалан дисэн хаа Золиос босон хорох түүнийг магтъя Бушигалан дисэн хаа Золиос босон хорох түүнийг магтъя Бушигалан дисэн хаа Бүгд хамтдаа тунгалцгаая Золиос босон хорох түүнийг магтъя Бушигалан дисэн хаа Бушигалан дисэн хаа Бушигалан дисэн хаа Золиос дисэн хаа
Босшгүй таныхаа миний 김농리 хүчийг тассан нэг хүчийг иха Халелуя. Тэр үнэхээр бусыг ялан дийсэн. Цорын гасныг. Амен. Тэгээ бүгдээрээ үргэлжлүүлэн хамт түнд баяр хүртээгэр магтцгаая. Эцэг амьдралын миний Churchним의 амидос босон эцэг миний сэтгэл асууж бэха миний зүрхсэтгэл Entertainment. Mini Churchним의 амидос эцэг сэтгэл асууж бэханы миний анасаа
хамт дуугарцгаа Есүс. Есүс түмэн бацын эзэн. Есүс миний Есүс бүгд дуудан хамт нэгтгэе. Есүс миний бүх зүйл болсон. Эсний тахлишэний өмгөчөг ихэтний бүгд хөндлөн мөрөгё. Есүс Есүс түмэн Есүс миний бүх зүйл болсон. Эсний тахлишэний өмгөчөг ихэтний Есүс Есүс миний бацын эзэн. Есүс миний бүх зүйл болсон. Эсний тахлишэний өмгөчөг ихэтний бүгд хөндлөн мөрөгё. Есүс Есүс миний бацын эзэн. Есүс миний бүх зүйл болсон. Тэвэж нөрөө дээр хамтцай. Учир нь та бол цорын гасныг эзэн. Үнэхээр бидний гим нүглийг эзэмнэ та үгүй гэж. Үнэхээр бодон цаг бадар эзэмнэ цорын гасныг эзэн. Магтаалыг эзэн та аваач эзэн. Үнэхээр энэ газар та магтдаг та алдар шаачж хүсэж байна эзэн. Үнэхээр бидний зүр сэтгэлийг эзэн энэ магтаалыг хөгжмөр дамжуулж эзэн та нээж өгөөч эзэн. Эзэн минь өдөр бүр цаг минут бүр эзэн. Үнэхээр эзэн үнэхээр бид нар таныг магтахыг хүсэж байна эзэн. Үнэхээр таныг алдаршуулахыг хүсэж байна эзэн. Бидний зүрх сэтгэлийг эзэн минь саад хийж байгаа. Ямар нэгэн муу ёрын сүнсний ажил хийгээд дэлхийг бүхийдээр санаа зовлт айдас атаархал эзэн минь одоод гим нүгэл хийгээд тэр бүх зүйлсийг эзэн минь Үнэхээр магтаалаар дамжуулан та угааж өгөөч. Эзэн та цэвэршүүлж өгөөч эзэн. Эзэн би танд үнэхээр зүрх сэтгэлийнхаа магтаалыг өргөх хүсэж байна эзэн. Тэгээ бидний оюун бодолд эзэн минь ямарваа нэгэн дөөрөгцөн бодол санаа байвал эзэн. Үнэхээр та ариун сүнсний хүч чадалтайгаар эзэн минь та хөөж өгөөч эзэн. Учир нь бид нар сул доорой. Учир нь эзэн бид нар санаа зовгоос өөр юу ч хийж чадахгүй нэг. Үнэхээр та бидэнд байгаа. Үнэхээр санаа зовлт айдас бүхэл тэр муу бодол санааг эзэн минь та аваач гэж хүсэж байна эзэн. Тийм ээ эзэн. Та алдарч яаж эзэн үнэхээр та бүх дэлхийг бүтээсэн. Үнэхээр бүхий л юмс, бүхий л үзэгдэл эзэн минь бүх амьтаа болгоныг эзэн минь та бүтээсэн. Та учир нь магтагдах зохистой нэг эзэн. Танаас өөр хин ч үгүй эзэн. Үнэхээр хүн болгоны эзэн зүрх сэтгэлийн магтаалыг эзэн минь та аваач эзэн. Үнэхээр энд байгаа хүнийг бүр эзэн минь үнэхээр тань руу хандан тань руу гуух болтгоо эзэн. Үнэхээр бүх бүтээлийн эзэн үнэхээр цорын ганц гайхамшигт нэгэн та. Тэгээ эзэнд бүхий л зүрх сэтгэлээ түүнд өргөж
Үнэхээр түүнд магтаалыг өргөөж. Бүх бүтээлүүдийг эзэн бүрэн хүслээ тагвицээж амлагцсан нутгийг тань эзэлээ сонгогдсон үеийг босгож хүч чадал минь хүч чадал таны илэрхийлэгдэхийг бүх бүтээлүүд тань хүч байна бидэн тосоо хасгаж өгөөч яг одоо тэр цаг мөн байна энэ өргөө таны сүрхөж бэлхаа энэ Stand энд би таны сараг ирж байна. Бүгдээрээ ихнээс магтцгаа бүх бүтээлүүдээ заяа. Бүх бүтээлүүдийг эзэн бүрэн хүслээ тагвицээж амлагцсан нутгийг тань эзэлээ сонгохны босгоо хүч чадал таны илэрхийлэгдэхийг бүх бүтээлүүд тань хүч байна бидэн тосоо хасгаж өгөөч яг цаг мөн байна энэ өргөө таны
таны сурхууч бэлхаа энэ газраас үндэстэй бүрт хүрээ энэ таны айлам үнээр тархаа энд би таны царайг ирж бай энэ өргөн таны сурхууч бэлхаа энэ газраас үндэстэй бүрт хүрээ энд таны айлам үнээр тархаа энд би таны царайг ирж бай энд би таны царайг ирж бай. Эзний өдрийн мэндийг хүргэе. Залбирах боломж өгсөн ертөнцийн эзэндээ талархъя. Тэгээд өнөөдөр бүх нийтээр дэлхийд даяар дарахж байгаа ditэн вирусын төлөө бүгдээрээ санаа нэгдэн ертөнцийн эзэн залбираар өгцгөөё. Таавал үнэхээр хаадын хаад эзэн эзэн оргуу хоосноос орчлонлогийг бүтээгч цорын ганц амьдаар эзэн билээ. Та үнэхээр бидний гимнүглийн төлөө хүн төрлөختний гимнүглийн төлөө зоголт майд савлагдсан 3 хоногийн дотор дахин амьсан цорын ганц амьдаар оршиж эзэн билээ. Танд алдар магтаал нь байг. Та үнэхээр Исаи номын 66-гийн 1 хэлсэн билээ. Тэнгэр бол миний сэнти, газар бол миний хөлийн гишгүр. Та нар надад ямар сууц бэлдэн вэ? Над ямар амрах газар бэлдэн вэ? Энэ бүхнийг миний ботор бүтээсэн. Тийм болохоор та нар энэ ямар чирэггүй. Тийм болохоор та нар үнэхээр энэ биелээ олж байгаа. Тиймээс миний өмнө даруй гимсэн сэтгэлтэй даруй хүмүүсийг үнэхээр бурхан харна гэсэн бэлээ. Тийм болохоор вирус дүрж байгаа энэ Солонгос орон Хятад орон үнэхээр бурханы өмнө гимших хэрэгтэй билээ. Энэ хүмүүсийг ч гэсэн та бурханы өмнө гимшиж аврал гуйхыг урайж ирсэн үд хаалгуудыг нээж өгөөч ертөнцийн эзэн минь. ертөнцийн эзэн үнэхээр Монгол оронд эргэн тойронд нь вирустай байхад Монгол оронд үнэхээр вирус тархаагүй байгаа лээ. Энэ нь үнэхээр бурхан дуулан намын 125-ын 2 хэлсэн байгаа лээ. Иерусалимыг уул сүрээлдэг шиг үнэхээр үеийн үед өөрийн хүмүүсийг эзэн хүрээлнэ гэдэг үнэхээр баталгаж байгаа лээ ертөнцийн эзэн. Та Монгол орныг эргэн тойронд нь вирусыг бүү оруулж өгөөч ертөнцийн эзэн минь. Өдөр нь үүлэн багнаар шөнөн багал нь Монгол орныг хамгаалаач ертөнцийн эзэн минь. Монгол орныг удирдах байгаа ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга, бүх аймаг сумдын дарга нарыг та мэрэгэн ухаан өгөж вирус оруулахгүй тал дээр үнэхээр мэрэгэн ухаан өгөж бүх шин замуудыг нээж өгөөч ертөнцийн эзэн минь. Монгол орныг танд даатган залбирч байна. Монгол орн үнэхээр энэ вируснаас хол байж үнэхээр хүн ам цөөхөнтэй Монгол орн хэцүү үлээ вирус орвол. Тийм болохоор ертөнцийн эзэн та Монгол орныг хамгаалаач. Танд даатгад таал хамгаалаач. Танаас өөр хамгаалах эзэн энэ орчлонд үгүй үлээ ертөнцийн эзэн минь. Та хамгаалж үнэхээр өөрийгөө энэ улс орнуудад байдаг гэдгийг Монгол орн дээр харуулж өгөөч. Монгол хүн болгон өвдөхгүй амар тайван байх болохгүй ертөнцийн эзэн минь. Та бод бүхнийг чадагч эзэн байна. ертөнцийн эзэн танд энэ Солонгос орныг тавин залбирч байна. Солонгос орн бол үнэхээр олон монголчууд 40-50 монголчууд амьдралаа дээшлүүлж үнэхээр Монгол орны хүмүүсийг хууль босч гисэн ажилуулж байгаа тул энэ орн талархаж байна. Та үнэхээр энэ орнуудыг үнэхээр энэ вирус орж ирсэн энэ вирусээс Есүс Христийн нэрээр зайлуулж оронд нь амар тайвны хүнсийг сутгаж өгөөч ертөнцийн эзэн. Энэ Солонгос орныг та авраач. Үнэхээр өөрийнхөө мотрыг энэ орн дээр эргэн тойронд нь тавьж өгөөч ертөнцийн эзэн. Тэр шинчаан цуглаан дээр голомтойгоо ертөнцийн эзэн. Тэр голомтыг та ариун сүнснийхэн галыг буулгаж тэр вирусуудыг устгаж өгөөч. Ариун сүнсээ энэ Солонгос орн дээр боогооч. Солонгос орныг хамгаалаач. Тэр шинчаан сүмэн дээр маш их голомтойгоо тэр голомтыг ариун сүнснийхэн тэнгэрээс галыг буулгаж тэр сүнснүүдийг устгаж өгөөч ертөнцийн эзэн. Энэ Солонгос орныг
дараагийн хугацаанд цаг агарын дулаахан болгож энэ вирусууд дулаанд эсвэргүүлээ. Тэр вирусыг устгуулж байгаа ч ертөнцийн эзэм минь. Үнэхээр хэцүү болоод энэ Солонгос байгаа хүмүүс ч гэсэн Монгол хүмүүс энд амьдрахад хэцүү болох үйлээ. Тийм болохоор яг одоо Тэнгэрээс сая тэнгэрийчүүдээ явуулж Солонгос орныг хамгаалаач ертөнцийн эзэм минь. Есүсээ Тэнгэрийн эзэм минь энэ Солонгос орныг хамгаалаач. Та энэ хятад орн шиг битээ байлгаж өгөөч. Энэ үнэхээр тань залбирдаг, танаар удуулдаг агуу орн билээ. Энэ орныг босгож ирээч та. Энэ вирусуудын сүнслэг Есүс Христээр зогсоож өгөөч. Битээ итгэжүүлээч ертөнцийн эзэм. Бага газар нь та Тэнгэрээс ариун сүнслэгийн галыг буулгаж устгаж өгөөч ертөнцийн эзэм. Битээ сүнслэнд итгэжүүлээч ертөнцийн эзэм. Тэр шинчэн сүмийн пастор болон сүмийн өвчин тоссон ч гэсэн бас янз бүрийн асуудал гараад байгаа бол ертөнцийн тэр хүмүүсийг Солонгос ерөнхийдөө хайрладаг, Солонгос орноо хайрладаг. Үнэхээр тийм хүмүүс байдгаж өгөөч. Вируснаас болж улс орондоо яраа нэрвэгдэхгүй. Тийм арга хэмжээнүүдийг аваач ертөнцийн эзэм. Энэ бүхнийг тань даатган Солонгос орныг авраач тань даатгах чинь ертөнцийн эзэм минь. Та тэгээ энэ хятад орн дээр ч гэсэн вирус их байгаа бол тэр вирусүүдийг Есүс Христээр устгаж өгөөч. Хятад орн үнэхээр таны өмнө залбирч танаар өдөр дуулдаг тийм агуу орн болгож өгөөч ертөнцийн эзэм минь. Та тэгээ вируснуудыг бусад орнууд арахгүй бүх арга хэмжээнүүдийг авч өгөөч. Энэ бүхнийг тань заасан залбирч байна. Тэгээ Солонгос та бол гайхамшигтай эзэм. Тэгээ хаадын хаад танд боломжгүй зүйл байгаа. Энэ дэлхийн хүн амтан энэ айдсаас устгаж өгч оронд нь амар тайвны сүнсийг сутгаж өгөөч. Энэ вирусүүдний сүнсийг хаагадар тэр сүнснүүдийг Есүс Христийн нэрээр Тэнгэрээс галыг буулгаж зогсоож өгөөч. Энэ дэлхийн хүмүүсийг амар тайван амьдруулж өгөөч ертөнцийн эзэм минь. Халелуя. Энэ бүхнийг танд гайтхан агуу хүч Есүс Христийн залбирч байна. Тэрнээс гадна энэ Солонгос оронд байгаа 40-50 монголчуудыг хамгаалж өгөөч. Нэгэн Монголд бүү хөргөж өгөөч. Та энэ Монгол оронд хамгаалж шиг энэ дэлхийд үнэхээр Монгол орон нөгөө Тэнгэрийн хүмүүс гэдгийг харуулж өгөөч. Энэ бүхнийг агуу хүч Есүс Христийн залбирч байна. Дээд Тэнгэрт алдарн доод газар амар тайван болтугай. Амен. Хэдэн мянган бэрийн тэртээ хэзэн тами ас мэд санагна. Сэтгэл минь хэдий алтрагч тантайгаа ярих надад хүндхэн байх юу? Хэрхэн тандан өөрийгөө эзэн хэлхээ мэдэхгүй. Гэвч зүрх сэтгэлдээ цорын гаснаны хүсэмээ таны хүлээ. Зүрхний оваа өвчин шандралтай үедээ харахгүй бүчих үедээ таны хүлээ. Зүрхний оваа өнөөгийг таны бишрээ тань руу гараа өөрөөгөө таны хүлээ. Хэдэн мянган бэрийн тэртээ хэзэн тамитас мэд санагна. Сэтгэл минь хэдий алдрагч тантайгаа ярихад надад хүндхэн байх юу? Хэрхэн тандан өөрийгөө эзэн хэлхээ мэдэхгүй. Гэвч зүрх сэтгэлдээ цорын гаснаны хүсэмээ таны хүлээ. Зүрхний оваа өвчин шандралтай үедээ харахгүй бүчих үедээ таны хүлээ. Зүрхний оваа өнөөгийн тань бишээ тань руу гараа өөрөөгөө таны хүлээ.
өвчин шаналтай үедээ харахгүй бүчих үедээ таны хүнлээ зүрхний угаа үнэн үгийг тань бишрээ тань руу хараа мөргөө таны хүнлээ зүрхний угаа өвчин шаналтай үедээ харахгүй бүчих үедээ таны хүнлээ зүрхний угаа үнэн үгийг тань бишрээ тань руу гараа мөргөө таны хүнлээ зүрхний угаас өвчин шаналтай үедээ харахгүй бүчих үедээ таны хүнлээ зүрхний угаас үнэн үгийг тань бишрээ тань руу хараа мөргөө таны хүнлээ. Баярлалаа эзээ. Тэгэд энэ бүх алтар магтаалыг эзэн минь та авах ёстой. Үнэхээр бидний зүрхнээс гарах магтаалыг эзэн минь та өөрийн гайхамшигт ариун дахил болгон аваач эзэн. Үнэхээр эзэн бид нэр өвчин зовлонтой ямар нэгэн санаа зовлттой ямар нэгэн айцтай ч гэсэн эзэн минь бид нар үнэхээр зүрхний угаас зүрхний гүнээс эзэн минь таныг магтахыг хүсэж байна эзэн. Тэ амьдралын минь төгсгөл ирэхч амьдралын минь эхлэл ирэхч тэр өдөр ч гэсэн эзэн. Үнэхээр та миний зүрхний гүнд орцоор байхыг хүсэж байна эзэн. Та бол инэрэнгүй та бол үнэхээр хайр эзэн. Хайр нь айц байдаг. Төгс хайр найзыг хөөн зайлуулдаг. Тийм учраас эзэн үнэхээр бидний зүрх сэтгэлд эзэн минь та өөрийнхөө гайхамшигт хайрыг эзэн минь дүүрнээс дүүрэн дүүргэж өгч хүсэж байна эзэн. Энэ бүх алтар магтаалыг таны хайртай хүү Есүс Христийн нэрээр тунхаглаж байна. Халелуя. Халелуя. Эзэн дадрын алдар ашиглаж байна. За тэгээд бид нэрийг магтаал хүндэтгэл удирдах өгсөн магтаалын баг юмнаар бурхны улам илүү тослогоо. Тэгээд магтаалын хүч чадал дүүрэн байхыг өрөөж байна. Тэгээд биднийг бас зуучлан залбиралт удирдсан бас ахта талархъя. Тэгээд бас түүний залбирсан болгон яг түүний хэлсэнчлэн бас энэ газарт биелээ олохын төлөө олоосаа гэдгийг бас хүсэж байна. За тэгээд бидний дараагийн цаг маань болохоор саяны 3 дахь магтаал маш гоё магтаал. Тэгээд хүндэтгэл дуусахгүй дахиад нэг удаа магтаж өгөөч гэж магтаалын багаас хүсэж байна. За бидний дараагийн цаг болохоор чуулганд анх ирсэн хүмүүсийг урих цаг байна. Тэгээд цуглаанд маань анх ирсэн хүмүүс байвал наашаа гараад ирнэ үү гэж урьж байна. Өнөөдөр бид их цөөхөл байна тийм ээ. Ихэнх маань за та гараад ирээрэй. За та өөрийгөө танилцуулаад нэрээ хэлээд тэгээд энэ чи хизээ ирсэн бэ? Тэгээд өнөөдөр хэний урилгаар ирсэн бэ гэж товчхон танилцуулаарай. За сайн байцгаана уу? Эзнэрээр мэдчилж байна. Тэгээд энэ газар эзний сүр жохлон эзний магтаал дүүрэн байдаг сайхан газар байна. Тэгээд та нартай маань энэ сайхан залуучуудтай энд байгаа бүх монголчууд ирж эзнийг магтах болтоо гэж өрөөж мэдчилж байна. Намайг Намсраа гэдэг эзний цог жохлон чуулганы пастор хүн байна. Энд дээрээ 10-аад хонж байна. Тэгээд жинжгээгийн хөргөө ахын байна. Тэгээд урц өнөөдөр хэдүүлээч тэр жинжгээгийн төрс өдрийг тэмдэглэсэн байт. Тэгээд танаас хүлээнд ирэхээр болсон байна. За баярлалаа.
За баярлалаа. Манай цуглаанд ирсэнд баярлалаа. Тэгээд та бас угаасаа сайн мэдэх байх. Гэхдээ бид нар угаасаа энэ чуулганд орж исэн хүн болгонд хэлдэг байгаа. Тэгээд Бурхан ертөнцийн үнэхээр хайрсан тул цорын ганц хөөг өгсөн. Хүүд итгэгч хинж мөхгүй. Мөнх амьтай болно гэсэн байгаа. Та бол аль хэдийн мөнх амийн эзэн болсон. Бас маш олон хүмүүсийн мөнх амирыг хөтэлдэг хүн байх нэ. Тэгээд бидний чуулганд зорин ирсэнд баярлалаа. Тэгээд дараадаа ч гэсэн хэрэг боломжтой бол чуулганд ирээрэй гэж хүсэж байна. За тэгээд өөр хүн байхгүй учраас бүгдээрээ гэрчлэлийн цаг руугаа орцгоё. Эзэн Бурхныг гэрчлэх хүн байвал гараад ирээрэй. Бид нар цөөхөлөө бишээ манайхаа. Бүгд өнөөдөр Библи руугаа ингэ мэдчилж гараа барьчлахгүй гэсэн юм чинь. Тараа дуусны дараа нөгөө гараа барьчлахгүй чадахгүй учраас тий. Библи руугаа хараад бүгдээрээ мэдчилчээ. Тэгээд ирч чадаагүй хүмүүс маань болохоор бүгдээрээ бас өнөөдөр хүүхдүүдтэй, нэлэх хүүхдүүдтэй учраас чуулганы зүгээс бити ирээрэй гэсэн бас зар явуулсан учраас ирээгүй байгаа. За гэрчлэх хүн байна уу? За сувда. Сайн байна уу эзний өдрийн минь. Энэ өдөр нөгөө эзнийг гэрчлэг болсон гэрчлэл маань ээжийн маань тухай байгаа. Тэгээд би бурханд итгэснээс хойш 8 сараас эхлээд манай эгч Америкт 16 жил болоод харилцсан баггүй. Тэгээд нэгч одоо ээж эгч хоёр маань уулзаагүй, би ч гэсэн ихтэйгээ уулзаагүй байсан. Тэгээд ээжигээ уг нь та яваач гэл айгүй олон жилийн өмнөөс дандаа хэлээд идэг баггүй. Тэгэхээр гэл тийш очиад би яах юм хоолонд муу таарахгүй марахгүй гэл дандаа тэгээд нэг сэтгэл нь ерөөсөө өөрчлөгддөг байгаа гэсэн. Тэгэл 8 сараас ээжийг нэг явуулчмаар санагдаад тэгэл залбираал исэн. Тэгэл хилээд арт чинь саяхан 8 сар хүртэл үгүй би тэнд очиж юу их ингээд зүрхэн ингээд хатаж ирээл байгаа гэсэн. Тэгэл гуугаал залбираал исэн чинь саяхан цагаан сар болохгүй түрүү солонгосын цагаан сарын үеэр би нэг ороод үздэг ч юм болоо билүү гэсэн өөрөө нөгөө зүрхэн жоохон нээгдсэн. Тэгэл хамаг юм бэлдүүлж өгсөн чинь нөгөө визний материал бэлтгэхэр чинь бас нэлээд юм болдог штэ. Тэгээд Монголд нэг таньдаг хүн дээр очисон чинь та өөрөө арах юм уу тань төлбөргүй үнэгүй хийгээд өгье гэд визнийхээ материалыг үнэгүй бэлдүүлчихдэг байхгүй. Тэгээд орсон чинь уг нь 17-ны өдөр цагтаа байсан чинь Америкийн элчингээс өөрөө залгаад та 12-нд түрээдэр гээд ээж рүү залгацсан. Тэгэнгүүтээ надраа залгаад ямар сайн намайг виднийхаа цагийг урагшлуул гэд элчингээс өөртөө залгаад ах юм. Тэгээд нөгөө материал бэлдэж өгсөн хүндээ хэлсэн чинь наа ч гэсэн хамгийн сайн мэдэн шүү. Барагтаа өнөрөө ингэж залгадгүй наа чинь бараг таних бараг болцсон баха гэж тэгж чинь. Тэгэл яваад очсон чинь бараг нэг асуулт ч асуугаагүй. Охин чинь тэнд байд юм уу гэл. Тийм 16 жил болж байгаа. Нэг ч болж байгаа юм уу гэл тэгсэн чинь. За гэл. Тэгэл инээгээл шууд 10 жилийн виз дараад өгцөн. Тэгээд дараа нь болохоор эндээс ээж маань Америк явахын тулд бас ингээ нөгөө заавал нэг газараар дамжиж явна. Тэгээд нөгөө дамжиж явахлаа нэг хэл мэдгүй англи хэл ч юм уу солонгос хэл мэдгүй болохоор ганцаараа яаж явандаа гэж айгүй санаа зовоод бас эзнээс даатгаал таастаа хамгийн ингээд хамгаалж өгөөч танаас өөр үнэхээр хамгаалах хүн байхгүй ээж маань ингээд ганцаараа төөрч бүдлэлгүй ямар нэгэн тийм саад бэрхшээл боллгүйгээр ингээд явуулаад өгөөч гэл тэгсэн чинь онгоцны плед захиалаад яасан чинь харин плед бичдэг охин нь тийм тэрэгцэртэй үйлчилгээгээд нэг үйлчилгээ байна. Гэхдээ тэр нь 75-аас дээш насныхан байд юм байна. Гэхдээ ээж ямар ч байсан бүртгүүлчлээ. Нэрийн юуг нь нас масын шалахгүй тэгээд тэр орно гэдэг байхгүй. Тэгэл залбираал байгаа гэсэн чинь нэрнгээсээ тэр нөгөө нэг үйлчилгээн шууд итгэвчээд Кореерийн тэр нөгөө юу систем дээр нь шууд итгэвчээд тэгээд ээж маань бүр буух суух хүртлээ эндээс нөгөө терминал нэг дээр буугаад хоёрлоо явах хүртлээ ингээд бүхлээр нь ингээд автобусаар биш машинаар ингээд зөөлгөөд Америкт очингуутлаа бүр ингээд хилээрч нөгөө юм гайлаар нөгөө юм системээр гаргаж марахгүй шууд тэр гинцэртэй нь ингээд гаргаад хамгийн түрүүнд явуулаад очицсан. Тэгээд үнэхээр бурхны мутраар ингээд бурхны нөгөө ивэл дотор үнэхээр ерөөлөөр явах байгаа хүн гуйлтаар ингээд биелэгдсэн зүйл үнэхээр бүр ингээд ямарч бартаа саадгүйгээр үнэхээр ивэл ерөөлө харилт юм байна гэдгийг эндээс бас амар их харж ингээд ерөөлтэй байсан. Тэгээд би бас өөрөө нөгөө нэг визэнд орсон чи миний виз гараагүй байхгүй. Тэгээд тэрүүх үедээ жоохон ингээд гомдохгүй нэг тийм гомдол төрөх гээдсэн бохгүй. Яагаад болоогүй юм бэ? Эзэн гэл эзэнд гомдох гээдсэн. Яагаад би ганцаараа энд байгаа ингээл та намайг мэдсээрэй чиж гэл ингээл доктор айгу янз янзын бодол ингээл төрөөд байсан. Тэгээд тэрнээсээ бол үнэхээр яв номыг уншиж айгууд нэг ангиж ирсэн те хүмүүс бид нар дандаа нөгөө сайныг бурхнаас авсан мөртлөө муу бурууг бурхнаас авч болохгүй юу те энийг харин бурхантай хамт бурхан надад ямар нэгэн зүйлийг зааж сурах гэдэл энд үлдээсэн байгаа ямар нэгэн шалтгаантай магадгүй намайг хамгаалаад энд үлдээсэн ч байж магадгүй гэж тэгж ойлгож авсан. Тэгээд бурхан үнэхээр магтагдах болтугай.
Амен. Заавал учир шалтгаан байгаа. Тэгээд эзэн бас удахгүй тодорхой болгож өгнө сэтгэж байна. За өөр гэрчлэг хүн байна уу? За. Манайха майкуудаа холоос барина шүү. Тэгээ бүгдээрээ сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээ өнгөрсөн 7 хоногийн 3 өдөр би нөө хатан сур өсөн бүлэгт очлоо. Би нөгөө эргээс энэ эрг рүү явлаа. Тэгээ яа би одоохондоо нөгөө ажилгүй байгаа болохоор боломжтой. Тэгээд ерөнхийдөө эсийн бүлгүүдэд бас ингээд очиж боломжтой юм гэж бодоо. Тэгээд бас гахтайгаа хамт очсон. Тэгээ миний надад төрсэн сэтгэл юу гэхээр бид нэр 7 хоногийн дундуур нэг л удаа уулздаг штэ. Тэгээд үнэхээр боломж байвал хаан чамаагүй манай хэдэн эсийн бүлэг гэдэг лээ. 5 эсийн бүлэг байгаа. 5 эсийн бүлгийнхэн бүгдээрээ welcome урьж байгаа юу? Орж ич болно өстэй тий. Тэгээ яагаад тэгэхээр бид нэр ингээд 7 хоногийн дундуур эсийн бүлгийнхэнтэйгээ уулзсан тэгээд бүтэн сая өдөр хөрлж байгаа ч гэсэн яг ингээд дотн гоё ярилцах цаг ч юм уу тэр цагууд аягүй хомсгон байдаг штэ. Тэгээд үнэхээр эсийн бүлгүүдэд бас ингээд эсийн бүлгүүд бүгдээрээ урьж гинэ гэд нээлттэй гэдэг утгаараа аягүй гоё пост маст оруулаад манай эсийн бүлэгт ирээрээ тиймэрхүү юм гоё чөлөөтэй байх юм бол заавал эсийн бүлэг хамрагдгүй хүн байсан ч гэсэн тэр 7 хоногт явж очимоор байвал очивол бас маш их ивэлийг авах боломжтой юм билээ. Тэгээ бас ах дүү нартайгаа бас илүү дотн танилцах боломж гардагт нь бас талархаад тэгээд нөх хол ойр гэж хэрвээ юу ахгүй бол санаа зовхгүй бол цагаа гаргаад гайгүй эрт тардаг гэстэй манайхаа 10 гэл тарчж байгаа шүү дээ. Тэгээ чи нэг цагийн хооронд бол гэр лугаа яваад арчих. Тэгээ би бас энэ дээр хүмүүсийг уриалгасан. Гэхдээ яг ийм нөхцөл байдал одоо коронавирустэй үед уриалж байгаа ч гэсэн бүгдээрээ маска зөгөөд уулзч болно. Тэгээ бүгдээрээ гоё эсийн бүлгүүтэй бас хоорондоо гоё нөхөрлөж ингэж явж одоо солилцоо гэх юм уу те. Бас тиймэрхүү зүйлүүдийг бодож үзвэл маш сонирхолтой юм байлээ. Тэгээ тэрийг бас гоё цаг байсан гэж гэрчлэе. Амен. Тэгээд ирж болно. Тэгээд хин ч хизээч ирсэн бас хүлээж авах боломжтой. Хизээч гинэ яг нэг 3 дахь цуглдаг өдрөө л ирж болно. Тэгээд бас чуулган эсийн бүлэг болго өөр өөртөө гэсэн өнгө дүрхтэй тийм ээ. Тэгэхээр бүгд бас аль алин дээр нь очиод бас ямар эсийн бүлэг дээр бурхан илүү ямар байдлаар ажиллаж байгааг нь харах боломжтой байгаа. За өөр гэрчлэг хүн байхгүй бол би нэг ухаарлаа ярья. Ухаарлаа. Тэгээ энэ өвчин болоод янз бүрийн өвчин гараад байгаа шүү дээ. Энэ өвчин дээр би бас бодож байсан. Бурхан минь яагаад энэ зүйлийг болоод байгаа вэ гэдэг. Бидний нэг 2-7 хоногийн өмнөх бидний нэг эсийн цаг дээр ямарваа нэг шалтгаан байхгүй бол бурхан хизээ шүүлтийг хийдэггүй гэдэг. Содом Гоморогийн бид нар талаар судалсан шүү дээ. Тэгээ тэрэн дээр болохоор бурхан мэдээж бурханы хамгийн эцсийн шүүлт гэж байгаа. Гэхдээ одоо ч гэсэн энэ цаг үед бурхан тодорхой хэмжээгээр шүүлтүүдийг явуулсаар л байдаг гэж байгаа байхгүй. Гэхдээ ямар шалтгаангүйгээр бурхан хизээ ч ямар нэгэн хостыг устгадаггүй, ямар нэгэн өвчнийг өгдөггүй, ямар нэгэн тэр одоо хоттой уус даяар нь хизээж устгадаггүй маа гэдэг тэр зүйлийг бид нар судалсан байхгүй юу. Тэгээ тэр зүйлийг бодонгоо ямар ч байсан Ухаан хот дээр одоо би болсон зүйл нь зүгээр нэг санаандгүй зүйл бол биш гэж би хараад байгаа. Бид нар итгэгч хүнийхээ хувьд бид нар бурхны талаас бид нар харж үзэх хэрэгтэй тийм. Энэ бол ямар нэгэн шалтгаангүй зүйл биш. Энэ одоо үндэстэн тийм тухайн улсын гим нүгэл Содом Гоморогийн гим нүгэл бүр бурхны өмнө бүр өсч гарч ирсэн бааш тий өндөрч бүр гарч ирсэн байгаа. Тэгээд бурхан тулсан гэж байгаа. Тэдний орилон гашгараанд бурханы өмнө тулсан учраас тэр хотыг шийтгэхээс аргагүй болоод хоёр тэнгэрлэгчийг явуулаад устгацдаг штэ тий. Яг тэрнтэй адилхан магадгүй ухаан хот бид нар мэдхгүй ч гэсэн тухайн хотод байгаа нөхцөл байдал нь тэр гим нүгэл тий бурханы өмнө шийтгэхээс аргагүй байсан тэр нөхцөл байдал бурханы өмнө тулж ирсэн учраас бурхан энэ зүйлийг зөвшөөрсөн болов уу гэж бас бодож байгаа. Тэгээд хоёрдугаарт нь болохоор нөгөө талаараа бас бодсон зүйл маань болохоор угаасаа ер нь бол бас эзний ирэх цаг маш ойрхон болж байгаа юм байна да гэсэн бас бодол төрсөн. Тэгээ ягаад гэвэл бид нар угаасаа эцсийн цаг үедэд эзэн ирэхээс өмнө ямар үг тэмдэг явагдах вэ гэсэн чинь одоо он гарснаас хойш хичнээн олон гамшигуд болж байна тий. Тэгэхээр энэ бүх гамшиг мэдээж олон жилийн өмнө ч гэсэн юм зүйл болсон ч гэсэн одоо эцсийн цаг үе рүүгээ маш ойрхон байгаа гэдгийг маш олон талаар ихэд эзэн харуулад байгаа юм болов. Тэг тусмаа бид нар хин рүү харах хэрэгтэй гэхээр хараагаа эзэн рүү тавиад эзэнтэй улам илүү дотносох хэрэгтэй болж байгаа гэсэн. Тэгхүүгээр нэг л өдөр пад гэл буугаад ирж тий. Хинч төсөөлөөгүй байхтай бид нар гэрлээл хоорондоо тэгэл юм худалдаж аваад газар худалдаж аваад ингээл явж байхад эзэн нэг өдөр л хүрээд ирнэ тийм ээ. Тэгэхээр яг л бидний энгийн өдрүүдэд байхад л эзэн ирнэ. Гэхдээ эзэн хизээч хулгайч мэт ирэхгүй өөрт нь хайртай хүмүүстэй заавал мэдүүлнэ гэсэн. Тэгэхээр эдгээр мэдээнүүдийг бид нар харж байгаа хүмүүсийн хувьд өөртнийгаа бүгдээрээ бэлтгэцгээе.
Тэгээ бүгдээрээ эзэн хизээ ирэх нь тэр үед нь бүгдээрээ бэлэн байгаад эдэн дээр очиход бэлэн байцгаая. За тэгээ 3 дугаарт нь уучлаарай. Тэгээ энэ үед бидний байр суурь маш чухал юм байна гэдгийг ойлгосон. Тэгээ итгэгч бид нар өөрснөө итгэгч биш хүмүүстэйгээ адилхан ингээд өөрснөө ингээд итгэлийн хувьд ингээд хөдлөөд авах юм бол энэ нь яг бидэнд тийм сайн зүйл биш байхгүй. Ер нь харахад угаасаа итгэгч биш хүмүүс бүгдээрээ бузар нэгний гарт хэрэглэгдэж байгаа хүмүүс те. Бузар мөнийгний ажил хэн рүү чиглэдэг гэхээр итгэгч нар л чиглэдэг байхгүй. Бид нар л байна гэсэн. Өөр ус нь угаасаа түүний өөрийнх нь эрх мэдлийн дор захиргаан дор байгаа учраас тэд нар лөө ханддахгүй. Бидний амар тайвныг хөдөлгөж биднийг айцд оруулахаар хөдөлж байгаа гэсэн. Тэгэхээр яг энэ цаг үед ийм асуудалтай байгаа үед итгэгч бид нар өөрснөө ямар байр суурин дээр байх уу гэдгээр хүн болгон бас бодоосоо тий бид нар эргэн тойронд маш олон хүмүүс нөлөөлж байгаа шүү дээ. Тэр нөлөөд итгэж биш хүмүүсийн хажууд хамт одоо тэгэл стресстэй л тий хамт айгаал тий хамт жичрээл энэ болохоор бидний байх ёстой байр суурь мөн үү биш үү тий. Тэгээ Библиэлд ч гэсэн хэлсэн байгаа шүү дээ. Амар тайвныг тогтоогч хүмүүс ерөөлтэй учир нь тэд бурхны хүүхдүүд гэж хэлэгдэх болно гэсэн. Тэгэхээр бид нар байгаа газар болгондоо амар тайвныг тогтоодог хүмүүс байцгаая тий. Бид нар болохоор амар тайвны бурхантай хүмүүс тий итгэж биш хүмүүстэйгээ хамт бүгдээр ингэж хөдөлгөө хөндрөөтгөө болцгоё тийм ээ бүгдээрээ итгэлийнхэн байр суурин дээр итгэгч хүнийхээ байр суурин дээр амар тайвныг хаа явсан газараа тогтоох тийм байр суурин дээр итгэгч та нараас байгаасай гэж бодсон байгаад энэ 3 зүйлийг ухаарсан. Тэгээд мэдээж Содом Гоморыг устгасан ч гэсэн өнгөрсөн 7 хоногийн Йоногийн нөгөө Йоно номон дээр сургаал дээр болохоор пастор дуусгаагүй явцсан шүү дээ. Дуусгацсан шүү дээ. Тэгэд эцсийст яад вэхээр Йоно загсны амнаас гараад Нинев дээр очиод гимшлийг тунхаглаад Ниневийн ард түмэн мал адгуусаас хаан хүртлээ бүгдээрээ бурхны өмнө гимшээ 7 хоног мацаг бариад суудаг. Тэгээд би өчтөр Йоно номыг уншсан байхгүй юу? Уншингаа бас бодсон. Тэгээд тэр үед яасан бэхээр тэр ард түмэн гимшиж байгаа байхгүй юу? Гимшчихэнгүүт бурхан Нинев хотыг устгахаа болцсон. Уул нь бол маш бузар ард түмэн байсан те. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн гарц юу вэ гэхээр түрүүний ахын залбирчдаг шиг бид нар гимшлэр зуучлан гуйхаасаар ямар ч арга байхгүй гэсэн. Тухайн хүмүүсийн зүрхэн зөөлрөөд бурхан руу хандаасай. Тэгээ бурхнаас авралыг хүсээсэй гэдэг тийм зүрхийг тэр хүмүүсийн төлөө бид нар зуучин залбирхаас арга байхгүй байна. Тэгээ дээрэс Монголд орохгүй байгаад бидний бас залбиртыг бурхан сонсдог юм байна гэж бодсон. Тэ Монголд харах илрээг байх илэрсэн гэл янз бүрийн юм гарч байгаа ч гэсэн тодорхой хэмжээнд яг ингээд эргэн тойрод маш олон хүмүүс тийм байгаа ч гэсэн яг Монгол дээр яг тийм аюултай хэмжээнд хүрээгүй байхгүй. Тэгээд харах юм бол за бидний нэг тэ ядаж сартаа нэг удаа залбираад Монголынхон төлөө гуйдаг, энчээ гарч ирээд зуучлан Монголынхон төлөө гуйдаг. Энэ бүх гуйлтын маань бурхан бүгднийг хүлээж авдаг юм ээ тэ 50 мянган монголчууд маань бурхан руу Монголынхон төлөө өдөр болгон чадхаараа гуйсаар л байгаа. Энэ гуйлтуудыг бурхан хязгаарч хоосон орхиогүй. Бидний төлөө бас Монголын маань хамгаалаад байгаа юм байна. Тийм ч бас бүгдээрээ залбирлаач гэсэн одоо Монгол руугаа чиглүүлээд хамгаалтын төлөө тасралтгүй гуйцгаая. Тэгээ энчээ байгаа 30-40 мянган монголчуудын төлөө ч гэсэн бүгдээр бас залбирсаар байцгаая. Тэгээ бидний залбирал болгон бурхны оршууд хүрдэг. Цаг нь болоход эзэн бүх залбирлын маань хариултыг өгдөг учраас те итгэлтэйгээр бүгдээрээ залбирлын хөрөнгө оруулалтыг тэнгэрт хийсээр байцгаая гэж уриалж байна. За тэгээ ийм зүйлсүүдийг ухаарсан. Тэгээд зөндөө олон юм арчлаа уучлаарай. Тэгээд та бүхэн амар тайвнаа бити алдаарай. Хаанд явсан газараа амар тайвныг тарьж аваарай. Тэгээд тэр үед таныг бурхны хүүхэд гэж харагдах бол тэр өрөөл таны дагалдах болно. За дараагийн цаг витамины цаг. Витамин явлаа. Нараагч те. Та аваад ирсэн үү? Өгөх хүн нэрээгүй гэж үү? Их хотын нараад дугсаан юу билээ суусаад ш тийм ээ. Юу ачвал ш эсийн бүлэг дээр ирэх байлгүй дээ те. Инх хотын танаа эс ш те. Ирэхгүй байгаа те. Тэгвэл та юу ачих? Өөр уулзаад дамжуулаад өгчих. Нараад юм байна. За. Ах дуулаад өгчнө чи дуулаад өгчих юм бол. За. Нэг бол та дуулж өгнө шүү дээ. Витамин өгөөд саяныхаа дуу хамтдаа дуулж ялгаад биш юм байна. Тий. За тэгээд бидний эзэнд өргөдөг цаг байна. Тэгээд эзэн биднийг бүх нэгүслээр бэлхаах чадaltaй гэжсэн тий. Энэ нь биднийг бүх зүйлд юмд бялхам дүүрэн байхын төлөө гэсэн байгаа. Тэг өнөөдөр бүгдээрээ эзэнд бүх зүрх сэтгэлээсээ бэлдэж ирсэн өргөлөө өгцгөө. Хэрэг өргөл байхгүй бол зүрх сэтгэлээ ч гэсэн бурханд өргөж болно шүү. Тэгээд эзэнд магтаал өргөлтэйгээр өргөцгөө. Нараад илээ.
Яа гоё энэ бүгдээ хийлүүлэхгүй босцсон шүү дээ. Тэгээ би очкоогоос асууд очко эднэсийг босгохгүй эднэсийг энэ таавал ямар муухай хэлчихвэ энэ нам уучлаарай. Очкоогоос асууд очко ахлагчаа энд байгаа хүмүүсийг босгох уу гэд. Тэгээ өнөөдөр бүгдээ айгуу гоё босцсон байна. Тэгээ бүгдээ хамтдаа эзэнд зүрх сэтгэлийнхаа үргэлгийг магтаалын өргөлтөд хамт өргөё. Onжилүүдэд минь та үзэгслэнтэй тэтэм өмсөсөн Үнсний орон цэцгийн хэлхийг тааж угашуг минь баяраар сойсон мөнхий мөхөд ханда бидуулнаа хайрын дуулнаа мөнхий мөхөд авда бидуулнаа хайрын дуулнаа мөнхий мөхөд бүгд хамтдаа игнэс зөөлий онжилүүдэд минь та үзэгслэнтэй тэтэм өмсөсөн Үнсний орон цэцгийн хэлхийг тааж угашуг минь баяраар сойсон мөнхий мөхөд ханда бидуулнаа хайрын дуулнаа мөнхий мөхөд авда бидуулнаа хайрын дуулнаа мөнхий мөхөд ханда бидуулнаа хайрын дуулнаа мөнхий мөхөд авда бидуулнаа хайрын дуулнаа мөнхий Халелуя Иесус. Аваа үнэхээр залбирлын цагийн төлөө тань талархъя. Үгийн төлөө тань талархъя. Эзэн аваа та биднийг үнэхээр Солонгос оронд ажиллаж амьдарч байгаа төлөө эзэн тань талархъя эзэн. Аваа та үнэхээр хүн нэг бүрийн зүрх сэтгэлээс гарч байгаа залбирал бодоод түүний гуйлт болгоноор эзэн таны сонорт хүрч эзэн та бидний залбирал болгоны хариултаар нь эзэн та өөрийгөө үнэхээр мөнхөд алдаршуулаач хэмээн танаас гуйж байна эзэн. Аваа тэгээд үнэхээр энэ цаг эзэн өргөлийн цаг. Энэ цаг эзэн үнэхээр танд үнэхээр хүн нэг бүрийн зүрхийг эзэн танд өргөж байна. Аваа үнэхээр хүн нэг бүрийн итгэлийг танд өргөж байна. Аваа хүн нэг бүрийн сүнсийг танд өргөж байна. Аваа хүн нэг бүрийн оюун санааг эзэн танд өргөж байна эзэн. Аваа та өөрөө хэлэхдээ би альва зүйлийг ихлүүлсэн бол би төгс дуусгадаг гэж эзэн та хэлсэн. Бидний итгэлийг эзэн бидний амьдралыг эзэн бидний зүрх сэтгэл дотор байгаа таны хүндэлдэг байр суурийг эзэн үнэхээр эхнээс нь авахулта төгсгөл хүртэл та удирдаач эзэн. Аваа хүн нэг бүрийн зүрхэн дотор эзэн та өөрийнхөө үнэхээр зүрхний тэр синтед эзэн та өөрөө задраач эзэн. Аваа танаас үнэхээр хичээнгүйлэн гуйж байна эзэн. Аваа та үнэхээр өөрөө хэлэхдээ би та нарыг айдсын сүнсээр бос хүч чадал ба хайр бие захирахын сүнсээр өрөөсөн гэж эзэн та хэлдэг. Эзэн үнэхээр та биднийг үнэхээр энэ цаг хугацаанд өөрийнхөө үнэхээр оюун санаа зүрх сэтгэлээ сүнсээ эзэн танд өргөж эзэн үнэхээр бие зөв үнэхээр удирдах авч явахад тэр мэдлэг бодоод мэрэгэн ухаанаар та биднийг дүүргэж өгөөч хэмээн танаас гуйж байна. Аваа тэгээд өнөөдрөөс ахуулаад эзэн хэсэг цаг хугацаанд танд эзэн үнэхээр таны өргөн дотор орж ирэх цаг маань эзэн үнэхээр
үнэхээр бас бусдын өмнө эзэн хараа хяналтанд орж эзэн аваа гэхдээ эзэн үнэхээр тэр танаас хол биш танаас эзэн үнэхээр алсаг биш тэр үнэхээр тэр цаг хугацаанд эзэн тантай улам илүү ойр байж тантай улам илүү өөрийгөө өргөж танд улам илүү сүнсээ даатгаж танд улам илүү зүрхээ даатгаж оюун бодлоо үнэхээр танд даатгаж амьдрахад эзэн та туслаач өдөр хоног хөгөгдөж байгаа тэр цаг бүр 24 цаг бүр эзэн тань дотор үнэхээр эмэг цэгцтэйгээр тань дотор үнэхээр дэс дараалтайгаар тань дотор үнэхээр ариун тань дотор үнэхээр зүрт амьдрахыг хүсэж байна эзэн аваа хүний бүрийн зүрхэнд та ажиллаж та хүний бүрийн сүнсэнд та үнэхээр ажиллаж өгөөрэй хэмээн танаас гуйж байна аваа тэгээд үнэхээр та энд бидний үнэхээр Галил Монгол чуулганд эзэн үнэхээр хамрагддаг явдаг итгэмжтэй тэр хүний бүрийн эзэн явж байгаа газар бүрд эзэн та хамт байж үнэхээр амар тайвныг баяр хөөргийг эзэн та цутгаж өгөөрэй эзэн аваа та өөрөө хэлэхдээ үнэхээр би өөрийгөө алдаршуулахын тулд би чамайг бусдын дэргэд гэрэл мэт байлгадаг гэж хэлсэн үгийнхээ дагуу эзэн аваа бид нар амьдарч байгаа газараа ажиллаж байгаа газараа сууж байгаа газараа эзэн үнэхээр таныг алдаршуулсан тэр амар тайвныг гэрэл байхад эзэн та хүний бүртээр ажиллаж өгөөрэй хэмээн танаас гуйж байна эзэн аваа тэгээд үнэхээр энэ ямар нэгэн байдлаар эзэн үнэхээр энэ хориг хяналтанд та орж байгаа энэ цаг хугацаанд эзэн аваа та хүнийг бүрийг ажлын байртай байлгаж эзэн хүнийг бүрийн санхүүг эзэн та өдөрдөж өгөөрэй хэмээн танаас гуйж байна аваа тэгээд энэ цагт бас үнэхээр эрүүл мэндэ танд даатгаж байна аваа үнэхээр танд өргөж байна хүнийг бүрийг эзэн ямар ч өвчнөөс эзэн үнэхээр хараа хяналтгүй үнэхээр эрүүл байлгахад эзэн та туслаарай хэмээн танаас гуйж байна аваа та хүнийг бүрийн үнэхээр биеийг эрүүл байлгаж өгөөрэй эзэн үнэхээр залбирал бодоо гуйл бүрээ танд даатган Есүс Христийн нэрээр залбирэн гуйж байна эзэн амен За тэгээд өргөл өгсөн гар болгоныг бурхан өрөөх болтугай. Тэгээд бидний бас залбирсан, зуучлан залбирсан Бямбада баярлалаа. Тэгээд түүний залбирсны дагуу бурхан бидний амьдралд өрөөж өгөх болтугай. Амен. За тэгээд өнөөдөр болохоор бид нар 2 сарынхаа хамгийн сүүлийнх эрэгт эзний өдөр чинь 3 сарын 1 юм байна. Тэгээд өнөөдөр бүгдээрээ 2 сарын маань хамгийн сүүлийн өдөр байна. Тэгээд 2 сарынхны төрсөн өдөр байна. Тэгээд өнөөдөр цөөхүлээч байгаа гэсэн энэ чинь 2 сар төрсөн хүмүүс байна уу? Байгаа шүү нэрэ тий. Хоёр шүү дээ. Оо зөндөө болов. За бүгдээрээ гараад ирээрээ. Гараад ирээрээ. 2 сар төрсөн хүмүүс гараад ирээрээ. Чинжиг бас 2. За баярмаа. Тэгээ чинжиг. Заяа 3 юм байна. Баярмаа маань үйлчлэх юм. Энд яхан тэнцээ очсон цогс. Цогсох юм уу яа? За пианогоор бүгдээрээ өрөө тийм ээ. За тэгээд өнөөдөр болохоор бүгдээрээ арай жоохон онцгой төрсөн өдөр тэмдэглэнэ. Тэгэхээр яах вэ гэхээр бүгдээрээ урд нь болохоор бүхэн болгон бариад гар бариад тэрвэрдэг байсан те өрөөдөг байсан бол өнөөдөр болохоор алсаас бүгдээрээ гараа ингээд дэлгээд уучлаарай энэ удаа маш онцгой өдөр үе байна. Тэгээд бүгдээрээ алсаас бүгдээрээ энэ гурвыгаа өрөөгөөд тэгээд алсаас бүгдээрээ өрөөлийн дуугаа хамтдаа дуулаад тэгээд бас гаргач маань гарч ирээд өрөөж өгөөд тэгээд төрсөн өдрөө дуусгана. Тэгээд уучлаарай энэ удаад бас торт байхгүй. Яста уучлаарай. Тэгээд дараа нь нөхөж тэмдэглэх болно. За бүгдээрээ хамтдаа өрөөцгöö. Хамгийн сайхныг хүсэж өрөөцгöö бүгдээрээ зүрхэндээ. Үнэшний цагаас Тэнгэрийн усаа тань руу хандсан төлөвлөгөө байжээ ертөнцийн эзэн ширтэн хараа үнэхээр сайхан гэж үгээрээ хэлжээ Имдэх хэлүү эхээ Орин гараараа таны бүтээсэн ёо Би таны харахтаа баярлан байсан Би танд үнэхээр хайртай би хайртай Таны гивэ Таны Таны сэтгэл зүрхийн минь бохтой Чи хайрыг өргөё Өнөөдрийн цагаас бид хамтдаа дуусгая Өнөөдрийн цагаас
Тэнгэрийн усаа тань руу хатсан Төгөө байж ертөнцийн эзэн ширтээ хараа үнэхээр сайхан гэж үгээрээ хэлжээ Indifference chilo Ringararang tani butesiyo Bita bayırdan baysan Bita dönher harta Tani Tani сэтгэл зүрхийн минь Чи хариг өргөө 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 Намайг нэр сонин бэн тий. Хинч чихгүй бүгдэр таарал явдаг гэсэн чинь. Тэгээд бас таарт байхгүй. За яад гэдэг. Гэтэ тэр гэртээ зөндөө ицсэн тий. Тий ицсэн. Үнэхээр онцгой өдөр байд. Тэг гайхалтай. За эзний нэрээр бүгдөө дүүнэрийгээ найз нарыгаа бас өрөөцгөө. Эзэн та бүгдийн амар дамжуулан энэ хөрх охтуудаа энэ сар төрсөн хүмүүсээ юу гэж өрөөхийг хүсэж байна. Тэр өрөөлийг бүгдөө дуудацгаая. Халелуя. Эзэн тань талархъя. Тэмээ 2 сард эзэн таны бүтээсэн хайртай охтуудыг таны нэрээр өрөөхийг хүсэж байна. Тэмээ та энэ охтуудад үнэхээр бэлдсэн байгаа таны тэр гайхалтай өрөөлүүдийг энэ охтууд маань үнэхээр хүлээн авч үнэхээр эзэн танд алдрыг өргөн алхахад нь эзэн та удирдаач. Та өрөөж өгөөч. Тэднийг та сахин хамгаалаач гэж гуйж байна. Тэдний амьдрал, тэдний гэр бүл, тэдний өр хүүхдээр нь, тэдний аав ээж ах дүүсээр нь, хүрээлэн байгаа наас нөхдөр нь, тэдний ажиллаж байгаа тэр албан газар байр суурин дээр нь ч гэсэн эзэн таны гайхалтай өрөөл дүүрэн байх болтугай заа. Тийм ээ эзэн та тэднийг өөрийн алдрын төлөө бас хэрэглээч. Тэднийг та өөрийн алдрын төлөө өнөхөр бас явуулаач. Тэднэр дамжуулан та өнөхөр гайхалтай зүйлүүдийг хийгээч. Тийм ээ тэднийг үнэхээр та өөрийн тэр үнэхээр тэдний нүдээр үзэж ихээр сонсог өдөр зүйлүүдийг эдний амьдрал дээр тэдний гэр бүл хүүхдүүд дээр нь та бас өрөөлийг болгож өгөөч. Тийм ээ хайртай эзэн минь ээ тэд үнэхээр таныг алдаршуулсан, таныг магтсан, таныг илчилж, таныг ярьсан, таныг үнэхээр зарлан тунхагласан, танд магтаал хүндэтгэлийг өргөссөн, таны хайртай, таны үнэхээр ашиглахыг хүссэн тэр цэвэр сав ариун багш нар болон ашиглагдах болтугай эзээ. Яг гайхалтай эзэн минь та үнэхээр энэ хүүхдүүдийг үнэхээр өрөөсөн, та бүтээсэн эзэн. Танд алдар нь байх болтугай, танд магтаал нь байх болтугай эзээ. Тийм ээ эзээ, та үнэхээр энэ хүүхдүүдийн дээр өөрийн хүссэн тэр бүх өрөөлүүдийг эд маань үнэхээр бас хүлээн авч амьдралдаа хэрэгжүүлэн эзэн таныг алдаршуулж алхахт нь эзэн та удирдан дагуулж болтугай. Таны хайртай хүү Есүс Христийн нэрээр талархан ерөн залбирч байна. Амен. Амен. За талархъя. Энэний дараа торт байгаа гэж хэлдэг те. Байхгүй шүү. За тэгээд хөөрхөн дүүнерт та төрсөн өдрийн минь төргийе. Тэг үнэхээр бурхан та бүхнийг энэ газарт илгээсэн, бүтээсэн зорилгоо бүрэн дүрэн төгсөөр биелүүлээд хожим бурхнаас агуу том шагндаг хүлээж авах болтугай. Тэг одоо ч гэсэн бүгд гуруулаа мундаг үйлчлдэг тийм ээ. Цаашдаа ч гэсэн үйлчлэлийг хийж байгаа юм бурхан бас өргөсгөж өгөх болтугай. За тэгээд 2 сард явахтай торт гүйцэн 3 сар бол бүр байхгүй. Өрөөлгч боломж байхгүй болсон байгаа. Тэгээд 3 сар чуулган маань бас үйл ажиллагаа явуулахгүй байхаар Солонгос сууланаас бас удирдамж гарсан байгаа. Тийм болохоор
бүгдээр бас энийг даагна. Гэхдээ энийг болохоор бүгдээр зарлалын цагаараа бити гуниглаараа зүрхэндээ. Тэгээд бүгдээр эхлээд эзнийхээ үгийг авцгаа. Тэгээд өнөөдөр саяны хүртэл бүгдээр эзнэрөө өргөсөн бол одоо эзэн биднийг өрөөх цаг байна тийм ээ. Тэр хүн болгон зүрхээ бурхны өмнө нээгээд эндээс яригдах тэр үгсээ бүгдээр зүрхэндээ хүлээж авцгаая. Тэгээд бас гахлагч маань биднэрт өнөөдрийн сургаалын үг нэр маань болохоор бурханд заа гэж хэлэх үед гэдэг сэдвээр бидэнд эзний үгийг дамжуулах болно. За сайн бацгаана уу. Тавханд эзний өдрийн мэнд хүргэе. Сонсогч байна уу те? Жохон сул байна уу? За өнөөдөр та бүхэндээ бас эзний үгийг хаваалцахаар энэ зогсож байгаадаа талархаж байна. Тэг үнэхээр бас эзнээс гуйсан бас юу хэлэх үү гэж асуусан байгаа. Тэгээд наавчлаарай. Тэг өнөөдөр та бүхэнд бас энэ зүйлийг хэл яар гэж бас эзэн хэлж байна, ойлгуулж байна гэж бодсон. Тэгээд бэлдсэн байгаа. Тэгээд юу ч гэсэн бас эхлээд энэ цагийн төлөө бас эзэнт бас өргөж талархаж залбирахыг хүсэж байна. Хайртай эзэн минь танд талархъя. Тэмээзээ өнөөдөр эзэн таны өдрийг бас үнэхээр баяр хөөртэйгээр бас хийж байгаадаа таны өмнө суулсан байгаадаа талархъя. Өнөөдөр хүүгийнхаа амаар дамжуулан, хүүгээрээ дамжуулан та өөрийн хүмүүст өөрийн үгийг хүргэхээр манайхаар та намайг ашиглаж байгаа талархаж байна эсэ. Өнөөдөр энд бэлдэж ирсэн энэ үг бүрийг эзэн та бас хүүгийнхаа ам дээр харуул хамгаалтыг байлгаж, шүүлтүүрийг байлгаж, та өнөхөр гаргаач. Та өнөхөр та хүүгээ өнөөдөр хэрэглээч гэж гойж байна. Тэгээ энд яригдах үг бүр бас энэ сонсож байгаа хүмүүсийн зүрх сэтгэлд нь бас өнөхөр суугдаж, үр болон соёолж бас эзэн таны өмнө зогсохдоо баяр хөөртэйгээр эзэн таны өмнөд бас үнэхээр үйлчлэгтэй бас баяр хөөртэйгээр байх. Тэр үр жимсийг гаргасан юм зүйлүүд байх болтугай гэж хүсэж байна зэ. Тэгээ бас таны амартай хүүтээр нь байх болтугай. Тэгэхээр сандрахгүйгээр бас яарахгүйгээр бүх зүйлийг өргөхөд, ярихад, тунгаглахад эзэн та үнэхээр бас удирдан дагуулаач гэж бодож байна. Та хайртай эзэн минь тань талархъя. Тань хайртай хөө Есүс Христосийн нэрээр. Амен. Амен. За тэгэхээр зэрэг өнөөдөр бид итгэгч бид хүмүүс тийм ээ бурханд заа гэж хэлэхэд ер нь юу болдог вэ гэдэг талаас нь бас бодож тэгж бэлдэж ирсэн байгаа. Тэгээ юу гэхээр зэрэг бурхан бидэнд хий гэж хэлсэн үгэнд бид заа гэж хэлэх үед тийм ээ бурханыг хайрлахаараа харуулж байдаг гэсэн байна. Тийм ээ бурхан биднийг ямар нэгэн зүйлийг хий гэд хэлэхэд бид нэр заа гэж хэлснээрээ эзний өмнө дуулууртай байгаа. Бурхны хайрыг хайрлаж байгаа, хайраа бас харуулж байгаа юм гэсэн. Харин эсвэргээрээ бие махбодынхаа хүслээр үйлдэх үед Бурханаас илүү өөртөө хайртай гэдэг тийм ээ. Бурхан бол хоёрдугаарт би өөрөө нэгдүгээрт шүү гэдэг ийм зүйлийг харуулсан бас зүйл байдгаа гэж зүгээр тэгж би харлаа. Тэгвэл та Бурханыг хайрлаж тэ дуулууртай дагддгүү гэж бас бид бүгд өөрсдөөсөө асуумаар байна. Тийм ээ? Эсвэл өөрсдийнхөө хүслийг дагаж амьдарч байна уу? Хүслийг дагаж үйлчилж явж байна уу гэж бас асуумаар байна. Тэгэхээр Бурханыг дуулууртайгаар дагах нь дагах жижигхэн эхлэл маань ирээдүйд Бурханы хийх тэр агуу ажлуудын эхлэл болдог байх нь байна. Тийм ээ? Бид нэр Бурханаас ямар нэгэн илчлэлт тэр зүйлийг авсгаад заа гэж хэлээд үйлдэж эхлэхэд ирээдүйд болох тэр Бурханы хийх тэр гайхалтай зүйлүүдийн эхлэл болдог байх нэ. Харин бид ихэнхдээ тэрхүү жижиг алхмыг хийдэггүй. Яагаад ч бидний амьдрал тохиолдож буй жижиг зүйлсийг тийм чухал тооцдоггүй. Гэхдээ ихэнх тохиолдолд тэрхүү жижиг алхам нь Бурханаас ирэх агуу ивэл ерөөлийн анхны том алхам болдог байх нэ гэж. Бид Бурханд дуулууртайгаар заа гэж хэлэх үед юу тохиолддог вэ гэж энэ талаар Библиэлд гарсан нэгэн түүхийн талаар Иштати тэр бол Илч Петр тохиолдсон нэгэн сонирхолтой үйл явдал байсан. Тэр зүйл нь бас эцэстээ агуу гайхамшигтай үйлсийн эхлэл байсан юм гэдэг энд бас дурдмаар байна. Тэгээд Лук 5-ын 1-ээс 11-р ишлэл энийг бол та бүхэн мэдж байгаа. Есүс Христ тэр нуурын ирэг дээр тийм ээ Симон Петрийн зав дээр суугаад гараад номлол хийсэн. Энэ зүйлс гардаг байгаа. Тэгээд
Тэгээд тэр өдөр Петр өөрийнхөө хамгийн сайн хийж чаддаг зүйлээ хийгээд сууж байсан. Тэр болвол Петр бол загасч хүн байсан тийм ээ. Харин Есүс түүнийг хэрхэн дуудсан тэр нэгэн түүхийг бид санаж байгаа. Тэгэхээр тэр өдөр Петр загасны тороо цэвэрлээд сууж байхад тэр газар нэгэн үйл явдал болсон байгаа. Тэр нь юу гэхээр зэрэг Есүс Христ тэр нуурын ирэг дээр хүмүүс сургаалт зааж эхлэхэд тэнд асар их олон хүмүүс цугласнаас Есүсийг харж чадахгүй, Есүсийн үг бас тэр хүмүүс сургааланд бас хүрч чадахгүй болсон ийм зүйл болсон байгаа. Тэгээ тэр үед Генесаретрийн нуурын ирэг дээр зогсож байсан хоёр завийг Есүс олж хараад харин загасчтан завнаасаа буугаад тороо цэвэрлээд байж исэн. Есүс завнуудын нэгэн дээр буюу Симоны завин дээр очоод эргэс жаахан холдуулахыг Симоноос гуйсан байгаа. Тэгээд завин дээрээс ард олныг сургаалаа заалаа гэж. Тэрээр энэ айлдаж сургаалын айлдад дуусаад Симонд хандан усны гүн рүү нь оч загасчлахын тулд тороо гүн рүү нь хай гэсэн. Симон болохоор зэрэг эзэнтэй бид шүнжин зүдэд зүтгээд юу ч олоогүй. Гэвч таныг хэлсэн учраас тороо доош нь буулгая да гэж тухайн үед Христийг хэлэхэд тийм ээ дуулууртайгаар одоо заа гэж үйлдэж эхэлсэн байгаа. Тэгэхээр нэгдүгээр болохоор зэрэг заваа эргээс жаахан холдуулж ихээр нэгдүгээр заа гэсэн байна. Хоёрдугаарт нь сургаал хийгээд дууссаны дараа чи загасчлах гэж байгаа бол тороо нөгөө тал руу нь буулгаад үзье гэхэд бас шүнжэнгөө загасчлаад юу ч олоогүй ч гэсэн эзэнт дуулууртайгаар заа гэд ахаад тэр тороо буулгаж эхэлсэн. Тэгээд тийм дуулууртайгаар үйлдэхт нь харин юу болсон гэхээр зэрэг торнд нь асар хэмжээний загас ороод тийм ээ бүр өөрийнх нь загасанд завинд багтахгүй болоод өөр тэр бусад тэнд байж исэн хүмүүсээ бас дуудаж бүр хоёр зав дүүрээд бүр завь нь бас живхтэй хөлсөн гэж тийм ээ түүхэн дээр болдог гэж гардаг байгаа. Тэгээд үүнийг үзсэн Симон Петр Есүсийн хөлд унаад эзэн намайг орхиоч би нүгэлт хүн гэсэн. Энэ загасчлаас болж тэр болон түүний хүүд бас бүгд цочирдсан. Тэгэхээр энэ юу болсон гэхээр өөрсдөө загасчлаад явхад юу ч олоогүй мөртлөө Есүс Христийн хэлснээр хийхэд тэр их загас байрсан. Тэнд бол үнэхээр нэгэсэндээ гайхамшиг болсон зүйл болж байгаа. Тэгээ энийг харснараа Симон Петр болоо түүний найз нөхөд цуг явдаг загасчт нь үнэхээр гайхшралд орсон байна тийм ээ. Мөн Симоны хамтрагч нар болох Зебедийн хөвгүүд Яаков болон Яахов нар ч гэсэн бас гайхсан. Гэтэл Есүс Симонд үүнээс хойш чи хүмүүсийг загасчлах болно гэж хэлсэн байгаа. Тэгээд тэр заваа хэрэг дээр татаж гаргаад бүх зүйлээ орхиод түүнийг дагваа гэж энэ түүхтэр ингэж гардаг байгаа. Тэгээ энэ үйл явдал хэдийгээр энгийн юм шиг харагдаж байгаа ч маш гайхамшигтай үннийг хэлж өгч байна тийм ээ. Тэр үнэн нь бидний амьдралын алхам тутамд бидэнтэй тулгарч байдаг. Бидний өмнө Бурхныг дуулууртай дагах сонголт алхам тутамд тулгарч байдаг. Харин сатан болвол бидний алхам тутамд маань Бурхны хүслээс гадуурх сонголтыг хийлгэхээр ятгаж биднийг уруу татж байдаг байх нэ. Тэгээд бид Бурхны үгийг яг хэлсэлчлэн гүйцэтгэх ёстой. Хэрв бид хагасыг нь гүйцэтгэхэд хагасыг нь гүйцэтгэхгүй байгаа бол бид дуулуургүй байна гэсэн үг юм аа гэж. Тэгэхээр зэрэг эзэн заа гэсэн бол тэр зүйлийн эцсийг хүртэл тэр зүйлээ хий дуустал эзний өмнө зогсож тэр зүйлээ хийж явах хэрэгтэй байх нь. Заа гэж хэлчихэд явж байгаад бид нар бас дундаас нь шантраад буцах тийм ээ эргэх тэр зүйлүүдээ амлалтаа тэр зүйлээ хийж чадахгүй байх ийм зүйл гарах юм бол бас энэ нь эзэнд үнэхээр бас дуулуургүй байгаагийн нэг үйлдэл болох нь байна. Тэгэд энэ үйл явдлаар дамжуулан Есүс бидэнд Бурхны үгэнд дуулууртай хүний амьдралд юу тохиолдгийг харуулсан байгаа. Тэгээс Симон Петрийн хувьд шүнжэнгөө загасчлаад бүр ядраад эцэд туйлдаад тэр загасныхаа торыг угаа цэвэрлээд гэртээ ер нь харж амрыг гэж бодож байсан байх. Тухайн үед бол гэтэл түүний хажууханд Есүс хурж ирээд хүмүүс сургаал айлдахдаа хүмүүсийг сонсохоор одоо өөрийнхөө сургаалыг хүмүүс сонсохын тулд Симон Петрийн завийг одоо төр зуур хэрэглүүлэхээр гойсон. Есүсийн үгийг сонсохоор хүмүүс улам их ойртож ирж бас байсан учраас үнэхээр тэр Есүс хэрвээ завин дээр гарч хүмүүсээс жаахан холдож байгаагүй бол тэр хүмүүс сургаал хүрэхэд бол нэлээ тийм хүндрэлтэй байсан учраас Симон Петр хажууд нь
тороогоод байж исэн түүнээс очиод гуйлтыг гуйсан. Тэрний болохоор зэрэг энгийн нэгэн гуйлт байсан тийм ээ. Чи над заваа түр хэрэглүүлээч эргэс жаахан холдуулаад өгөөч гэсэн зүгээр энгийн зүйл байсан. Жижигхэн зүйл дээр ч Бурхныг дуулууртаа дагахаар шийдэх үед ямар гайхалтай зүйлс болдгийг энэ түүх гэрчилж байна. Есүс Симон Петроос ердөөл би чиний завийг жаахан л хэрэглэх гэсэн юм. Чи намайг эргээс жаахан холдуулаад өгөөч л гэсэн. Гэхдээ энэ жирийн хүсэлтийн хариу гайхамшиг бий болсон юм аа. Энэ бол загасчин эр Симоны амьдралын хамгийн чухал мөч байсан юм. Энэ хүсэлтэнд дуулууртаагаар дагах үедээ Симон өөрийнхөө амьдралд өөрчлөлт авчрах алхам хийсэн байх нь. Тэгэхээр зэрэг бид үнэхээр эзнийг тодорхой байдлаар ямар нэгэн зүйл хийлгэхээр биднэрт хийлэх үед бид нар заа гэж хэлснээрээ бидний амьдрал дээр тэр гайхалтай зүйлсүүд эзний хийх гэсэн зүйлсүүд бас үнэхээр биелээ олж яадаг байх нэ. Тэгээд уншижсэн юм чинь. Тэгээд Симон Есүсийг сургуулаа айлдад дууссаны дараа Симон мөн л Есүсийн хүсэлтийн дагуу тороо нуурын голд хайсан, үр дүнд нь хоёр дордоо дүүрэн загас гарсан. Үүгээрээ дамжуулаад бас тэнд хамт загасчилсан хүмүүсийн тийм ээ тэр санхүү тэр зүйлс нь бас өргөцсөн байх нь байна. Тийм ээ тэр зүгээр нэг тэнд гараад сургаал олон хүмүүс сонссон биш. Тэнд бас үнэхээр тэр цуг ажилласан, цуг загасчилдаг хүмүүс нь ямар ч загасгүй орлогогүй бүтэн өдөржингөө шүнжэнгөө болчиход байсан байдал дээр тэр хүмүүстээр бас үнэхээр тэр зүйл бас өрөөл болсон байх нь. Тэгэхээр зэрэг бид нэгдүгээр жижиг зүйл дээр ч Бурхныг дуулууртаагаар дагах нь гайхамшигтай ивэл өрөөлд хүргэх том алхам болдог гэдгийг эндээс харж болох нь байна. Хэрвээ тэр үед Петр уушлаараа би амжихгүй нэ. Та тэр завыг харж байна уу? Тэр завинд суучих гэж хэлж болох байсан бах. Петр харин шүнжин загслаа туйлдж ядарсан байсан ч гэсэн эзний гуйлтыг хүлээмжшөөрөөд тэр нуураас бас нуурын гол руу бас заваа гаргаснараа бас үнэхээр тэр гайхалтай ивэл өрөөлийн эхлэл тавигдсан байна гэж харагдаж байна. Гэхдээ энэ удаа амьдралд нь тохиолдож байгаагүй гайхамшигт үйл явдал тохиолдсон. Тэр тохиолдол түүний амьдралыг үрд өөрчилсөн. Хэрв Петр Есүстэй би амжихгүй гэж хэлсэн бол яах байсан бол бидний амьдралд өчөөхөн мэд санагдах тэр зүйлд Бурхны хүслийн дагуу дуулууртаагаар хийхээр шийдэх үед үр дүн Бурхны гайхалтай ивэл өрөөл буудаг юм аа. Завиндаа суугаад хэдэн метр сэлүүрдээл биз яавал гэж Петр бодсон байж ч болох юм тийм ээ. Яг хөө энэ зүгээр жижигхэн зүйл байна. Яг хөө ямар ч гэсэн би ингээд заваараа энэ зүйлийг биелүүлээд ингээд ишээ явчихъя гэж тэгж бодсон ч байж болох. Гэхдээ тэр үйл явдал нь Есүсийн хувьд ч гэсэн бас нэлээд чухал зүйл байсан байх нь. Тэр олон хүмүүст үнэхээр тэр өөрийн үгийг хүргэх бас үр дүн Петрийн хувьд ч бас бүрч агуу зүйл болсон байна. Бурхан танд сануулсан зүйлс дотор энэ ч нэх чухал зүйл биш дээ гэж бодож байсан зүйл бас бидэнд бас байдаг тохиолддог тийм ээ. Би чадахгүй, би хүсэхгүй байна, би залбирая гэд хоошинд тавьчихад мартсан зүйлс ч бас байдаг бах. Бурхан бидэнд ямар нэг зүйлийг хий гэж сануулах үед би залбираад эхлээд үзье. Би эхлээд бас тийм ээ хүннээс зөвлөдөж асууя. Бас өөр бос хүмүүсээс зөвлөгөө авъя гэж ингэж хариулах нь бол Бурханд хариулж байгаа хариулт биш байх нэ. Хэрвээ Бурхан бидэнд ямар нэг зүйлийг хий гэж сануулсан л бол заа гэж хийх нь хамгийн чухал байх нь байна. Чухамдаа Бурхан үүнийг биднээс хүсдэг юм. Бурхан биднээс юу хүсэж байгааг асууж залбирах хэрэггүй гэж бол тэгж хэлж байгаа юм биш. Харин Бурхан танд нэг зүйлийг хий гэж маш тодорхой сануулсан бол залбирах хэрэггүй. Бурханы яг хийхснийг хийх ёстой. Жижиг зүйл дээр ч Бурханыг дуулууртаа дагах үед тэр нь таны амьдралд агуу том ивэл ерөөлийн үе таалга болох тохиолдол олонтоо байдаг юм аа гэж нэгдүгээр тэгж харж байна. Хоёрдугаарт нь бидний дуулууртаа байдал нь бусдад бас ашигтай тусдаг байх нь байна. Та Бурханыг дуулууртаагаар дагаж Бурханд заа гэж хэлэх үед үргэлж бусдад ашигтай тустайгаар тусдаг. Жишээ нь Симонд би завинчин суугаад эргээс жаахан холдоотхыг тэгвэл энэ цугласан хүмүүс миний яриаг сонсох боломжтой болно гэж хэлсэн. Петр тэр хүсэлтийг нь хүлээж авсан. Харин тэр мөчөд юу болсон бэ гэх юм бол
Петр өөрөө хүссэн хүсээгүй Есүсийн хамтрагч, Есүсийн үйлчлэлд хамтарж байгаа хамтран үйлчлэгч болсон байгаа бас. Тийм ээ? Тийм үйлчлэлийн дэмжээ тийшээ ингээд холдуулж өгснөөр бас тэгж ингэж харж болж байна. Мөн түүний үйлчлэлээр дамжуулан иргэдээр байсан үе олон хүн Есүсийн сургаалыг сонсож бас ивэлийг авсан байх нь. Энэ бүхэн бүхэлдээ Петрийн урайлахын байдлын үр дүнд бий болсон. Энэ зүйлээр Бурхан өнөөдөр та бидэнд юуг сануулж байна вэ? Бурханыг дуулууртаар дагах юм бол танаар дамжуулан бусад хүмүүс эвээгдэх болно. Магадгүй тэр зүйл нь таны хувьд хэтэрхий энгийн жижиг зүйл мэт байж болох юм. Магадгүй энэ зүйл бусдад ямар ч нөлөө үзүүлүү гэж бас бодож болох юм. Петрийн хувьд завийг эргээс жоохон холдуулах нь тийм ч хэцүү зүйл бас байгаагүй, тийм ээ. Есүсийн хувьд хамгийн чухал зүйл байсан байх нь. Петрийн хувьд бол зүгээр нэг урданд хийдгэл заваа унаад цэлүрдээ зүгээр нэг нуурын гол руу ордгол энгийн үйлдэл байсан боловч Есүс Христийн хувьд бол тэр бас гайхалтай бас зүйл байсан байх нэ гэж. Тэгээд том жижиг гэлтгүй бүх зүйлдер Бурханыг дуулууртайгаар дагах нь таныг төдийгүй таны найз нөхөд ажлын хамт олныг өрөөж байдаг юм гэж тэгж харж байна. Мөн таны амьдралд Бурханы ажиллаж байгаагч гэсэн бас өөр бусад хүмүүс бас олж харах бас боломж байдаг байна. Жишээ нь гэрийн эзэн Бурханд дуулууртай байснаар таны гэр бүлч өрөөгдөж байдаг. Энэ зарчим таны ажил дээр ч үйлчлэл дээр ч адилхан үйлчилж байдаг. Бид дуулууртай байх үед бидний эргэн тойрны хүмүүсийн амьдрал дээр харилцаан дээр сэтгэл санаанд санхүү бие махбод болоод бусад зүйлсд ч гэсэн өрөөл буудаг байх нэ. Бурханыг дуулууртай дагсан хүн хизээч алддаггүй. Бурханы эсрэг зөрүүлсэн хизээч бас ондоггүй. Тийм ээ? Петр Есүсийг сайн мэддгүй байсан ч түүний гуйлтыг дуулууртай хүлээн авсантай адил бид Бурханы биднээс хүсэж байгаа зүйлийг бүрэн сайн мэдэхгүй ч хийгсэн зүйлийг нь дуулууртайгаар дагах хэрэгтэй. Бид ямар ч ажил мэргэжилтэй байхаас үл хамааран Бурхан өөртөө хэрэглэх боломжтой юм аа. Бурханыг бас дуулууртайгаар дагах үед заримдаа бид бүтшгүй мэдэх санагдах зүйлсийг бас хийх боломжтой болдог байх нь байна. Жишээ нь Бурханы бидний бодол санаанд багтамгүй бүтэхгүй гэсэн тийм зүйлийг бас бид нэр хийх хүсдэг байх нь байна. Энэ дэлхийн логикоор бидний өөрсдийнхөө бодлоор бодох юм бол яагаад ч бүтэхгүй зүйлийг хүртэл Бурхан хийхийг хүсдэг. Тэгэхдээ энэ та бид Бурханыг дагах хэсэгтээ энэ зүйл бүтэхгүй биш. Тэрийг бид тооцоолж хийх биш. Харин Бурханы өмнө дуулууртайгаар заа гэж хийснээрээ харин тэр Бурханы тэр бидний бодсноор хийх боломжгүй гэж бодож байгаа зүйлсийг биднээр дамжуулан Бурхан бас хийж гайхамшигыг үлддэг байх нэ. Бидний төлөвлөгөөнд нийцхээргүй миний дадад зуршнаас төсөөр зүйлхийг үнэхээр Бурхан бас хийхийг хүсдэг. Биднэрт бас тэгж сануулж мэдүүлдэг байх нэ гэж. Тэгээд Бурхан танд маш тодорхой удирдамж өгсөн тохиолдолд тэрийг шалгаж залбирах өөр нэгэнтэй зөвлөлдөх хэрэггүй, зүгээр л хийхсний дагуу хийхэд болно. Бурханы хүслийг сонссон бол үр дүнг нь бодож тооцоолох нь бидний хийх зүйл биш. Бидний бодлоос Бурханы бодол агуу үр дагаврын Бурханд даатгах хэрэгтэй болох нэ. Бид Бурханд заа гэж хэлснээр ивээгддэг. Тэр ивэл нь тухайн үедээ онцгой юм шиг санагдахгүй байж болох ч мөн дуулууртаа дагснаар хавчлаг дарамт ирж болох ч гэсэн эцсийн эцэд түүнхээр дуулууртаагаар хийснээрээ үнэхээр тэр зүйлс ивэл өрөөл байсан юм а гэдгийг бас бид нэр бас олж харах тийм цагууд бас байдаг байна. Тэгээд өстөрөө хизээ нэгэн цагт бид Бурханы өмнө баярлалаа. Тэр үед таныг дагсан маань хамгийн зөв алхам байж гэж бас талархаж суух тийм цагууд бас бидэнд ирнэ гэдэг бас ирэхээр болдог байна. Тэгээд яагаад гэвэл Бурхан өөрийг нь дуулууртаа дагсан хүнийг хизээч гонсоолгож орхиддаггүй. Заримдаа дуулууртаа дагсны дараа бидний хүлээж байснаас өөр үр дагавар ирэх тохиолдол байдаг. Үүнд бид гомдолдог. Гэхдээ эцсийн дүндээ бол бидний хүлээлтээс илүү Бурханы хийсэн арга зам бол хамгийн зөв арга зам байдаг. Бурханыг дагсан хүн хизээч яадгаа алддаггүй. Бурхан зайлшгүй
Өнөхөр өөрийгөө байдаг гэдгийг бас үнэхээр харуулж яддаг юм аа. Тэгээд бид Бурхныг дуулууртай дагах үед бид бас итгэлээр өсдөг байх нь байна. Зарим хүмүүс бид итгэлээр өсмөр байна, тийм ээ. Агуу итгэлтэй болмоор байна гэж бид үнэхээр бас хүсэж эзнээс бас гуйж асууж байдаг. Тэгэхээр зэрэг итгэлээр өсөхөд бас эзний өмнө бас дуулууртай байж заа гэж хэлдэг байдал маань бас итгэлээр өсөхөд бас нэлээд нөлөөлдөг байх нь байна. Тэгээд яаж итгэлээр өсөх үү гэж бас хүмүүс асууж бас бодож ирснээс асууж байдаг байгаа. Тэгээд энэ арга нь болохоор зэрэг жижигхэн зүйл дээрээс л тийм ээ Бурхныг давуулгартай дагахснараа тэрний дараа Бурхан таныг арай илүү эхлээд жижигхэн зүйл дээр Бурхныг дуулууртай даг тэрний дараа Бурхан таныг арай илүү зүйл дээр бас шалгаж сануулах болно. Тэр зүйл дээр ч гэсэн бас та дуулууртаа дагах юм бол таныг бас өөр том зүйлээр ч гэсэн бас Бурхан шалгаж бас дуудаж өөрийнхөө зүйлийг алдрыг бас харуулахыг бас үнэхээр хүсдэг байх нэ. Тэгэхээр Бурхан бидний амьдралд байгаа том жижиг гэлтгүй бидний дуулууртай байдлыг анхааран харж биднийг шагнаж байдаг юм аа. Амен. Энэ л өдөр Петр амьдралынхаа хамгийн анхны гайхамшигыг үздсэн байдаг. Шалтгаан нь Есүс заваар хургуулсны учир юм. Тэр гайхамшигын дараагаас түүний амьдралын гайхамшигтай 3 жил эхэлсэн юм аа. Шинэ гэрээн дээр Илч Петр Есүс эзнийг дагалдаж явахдаа ямар олон гайхамшиг үздсэн байдаг талаар тодорхой өгүүлсэн байдаг. Үүний дараа бас Матай 15 дугаар бүлэг дээр бас нэгэн гайхамшиг болсон байдаг. Нэгэн орой Есүсийг их газарт үлдээж шавнараа төрүүлээд заваар явуулсан байсан. Энэ хооронд нууранд хүчтэй салхи үүсч бүгд айд сандарч одоо эхэлсэн. Тэр үед харин шинээр Есүс усан одоо дээгүүр алхаад тэр хүмүүс рүү завь руу очиж ойртон ирж яхад нь Петр бас харсан байдаг тийм ээ. Тэгээд тэд нэлээд сандралдаж байхад Петр харин Есүс Христийг ирж гин гэдгийг мэдснээрээ хэрв эзэн та мөн бол надад усан дээгүүр алхах гэж таны очихыг та тушаагаач гэж бас хэлсэн байдаг. Харин Есүс түүнд ир гэж хэлсэн. Петр завнаасаа гарч усан дээгүүр алхаж Есүс рүү явсан. Петр шуурган дунд завнаасаа гараад алхах эр зэргийг хаанаас авсан бэ гэвэл энэ удаад бас л оволдсон буй нуурын усыг захирч чадна гэдэгт нь эзнийг захирна гэдэгт үнэхээр итгэлтэй байсан. Мөн түүний ир гэсэн үгэнд нь бас итгэж бас үйлдснээрээ энэ Петр бол усан дээгүүр алхаж бас гайхамшигыг бас үлдсэн байх нэ. Хэрв та Бурханаас ивэл өрөөлийг хүртэхийг хүсэж байгаа бол амьдралынхаа энгийн зүйлс төрч Бурханыг дагаад үзээрэй. Амен. Тэгээд жижиг зүйлс нь томд хүрэх гიშгүүр юм. Тийм ээ? Жижиг зүйлс бид нэр заагаад хийсэн ч гэсэн тэр том зүйлүүдийг бидний амьдрал Бурханы гайхамшигтай зүйлийг хийх анхны алхам бас гიშгүүр болдог байх нэ. Тэгээ Бурханы ивэл нь дуулууртай байдлаар дамжин ирдэг. Бурханы арга замаар амьдрдаггүй хүмүүс маш их ивэлийг алдаж байдаг байх нэ. Заримдаа бид өөрсдөө мэдлгүй дуулууртайгаар үйлдснээс Бурханы ивэлийг хүртэж байдаг. Тэгэхдээ яагаад ивэгцнээ мэддгүй учраас аз гэж энэ дүүрэн талархахгүй өнгөрөх зүйл байдаг. Тэгэхээр Бурханы ивэлд мэдрэмжтэй хандах хэрэгтэй. Учир нь тэд бүгд Бурханаас ирсэн юм аа. Бид Бурханыг дуулууртай дагах үед Бурханыг болон өөрсдийгөө улам илүү танин мэддэг. Өнөөдрийн энэ ишлэлээрээс харах юм бол Петр Есүсийг мундаг багш мөн мужаан гэдгийг ч бас мэддэг. Тэр тороо цэвэрлэнгээ сургаалыг нь сонсож түүнд үйлчлснээ дараа өмнө хизээч мэдэж байгаагүйгээр гүн үзгийн төвшөнд түүнийг таньж мэдсэн. Лук 5:8 дээр үүнийг үздсэн Симон Есүсийн хөлд унаж эзэн намайг орхиоч учир нь би нүгэлт хүн билээ гэж бичигдсэн байдаг. Энэ үгшил нь Петр түүнийг хэн гэдгийг нь мэдсэний үр дүн байв. Нөгөөтэйгөр Петр энэ үйл явдлаар дамжуулан өөрийгөө тис сөөрнүүдээр харах болсон байгаа. Магадгүй Петр өөрийгөө Галил нуур орчмын хамгийн мундаг загасчин гэдэг боддог байсан байх. Петр бол манлайлагч хүн байсан байна. Дагалдагч нарыг хүртэл манлайлаад тэр битгий хил Есүст юу хийхийг нь хүртэл заах гэж оролддог байсан. Есүс өөрийнхөө үхлийг зөгнөх үед Петр түүнийг хүмүүсээс холдуулж аваачаад эзэн минь таныг Бурхан ивэг ийм юм танд хизээч бүү тохиолдог гэж зэмлж байсан тийм ээ. Хариуд нь эзэн Петр миний араас зайл сатана чи надад бүдрүүлэл болж байна.
Учир нь чи Бурхны юмсыг бус хүмүүсийн юмсыг бодж байна гэж зэмлүүлж исэн байгаа. Тэгэхээр Петрийн хувьд ер нь бол те манлайлагч бас ер нь тийм хүн байсан байх нэ. Бид бат төгс биш учраас Петр шиг бас дуулуургүй одоо байдал эзний өмнө бас нэлээд их гаргаж байдаг. Хүний юмсыг өөрсдийнхөө бодол санаагаар бас зүйлүүдийг бас их боддог байгаа. Гэхдээ бид алдаанаас суралцж байдаг. Бид Бурхныг дуулууртай дагах үедээ мэрэгэн ухаанд суралцж байдаг. Бид Бурхныг дуулууртай дагах үед бидний зүрх сэтгэлд өөрчлөлт бас шинжилтүүд бас гарч байдаг байна. Би Библийг сайн ойлгохгүй байна гэд Бурхны үгийг уншаад юу ч ойлгохгүй байгаа бол өөрөөсөө нэг зүйл асуугаад үзээрэй. Би өөрийнхөө аль талбарт Бурханд дуулууртай байна вэ гэдгийг асуугаад үзээрэй. Яагаад гэвэл дуулуургүй байдал нь бидний нүдийг харанхуйлж ихийг тагладаг юм а. Бурхны дуу хоолойг сонсоход саад болж байдаг. Мөн бидний Бурхны үгэнд дуулуургүй хандхаас Библийн ойлголтыг бас авахгүй, Библийг ойлгохгүй байх бас байдал байдаг. Яагаад гэвэл дуулуургүй байдал нь Бурхны үгийн хүчийг бас үгүй хийж сулруулдаг байх нь байна. Та Бурхны үгийг уншдаг зуршилтай байж болно. Гэвч уншсан зүйлээ амьдралдаа хэрэгжүүлэхгүй юм бол ямар ч нэмэргүй байх нь зүгээр те Библийг уншдаг л нэг л тийм л хүн байна. Тэндээс гарч байгаа тэр зүйлсүүдийг бас амьдралдаа хэрэгжүүлж ойлгож ухаарч авч чадахгүй байдаг байх нэ. Библиэс залхаж одоо тэр байдлаасаа болоод ийм байдлаасаа болоод бид Библиэс бас залхаж эхэлдэг байх нь харин эсэргээр нь хэрэгжүүлж эхлэх үед ойлгож эхлэн ойлголт маань улам гүнзгийрнэ чадгаасаа ойлгохосоо л хэрэгжүүлээд эхэлдэг болох нь байна. Өдөр бүр Бурхны үгэн дээр амьдрна гэдэг амин чухал асуудал. Бурхны үггүйгээр бид хаашаа явж байгаагаа мэдэхгүй. Бурхныг таньж мэдий гэвэл бид үгийг дуулууртай дагах ёстой. Петр Есүсийн үгийг сонсохдоо өөрийгөө ямар сул дорой бардам эрхэмсэг нэгэн болохоо бас ухаарсан байдаг. Бид энэ дэлхий дээр нэг л амьдрна. Бие эрүүл хүчтэй байх үед чухал санагдаж байсан зүйлс өхлийн өмнө огтоос хэрэггүй зүйл байсныг ойлгоно. Тэр үед Есүсийг илүү их таньж мэдэх минь яавдаа гэж бас харамсах цаг бас байж болох юм шүү гэдгийг бас энд сануулмаар байна. Тиймээс энэ цагаас эхлээд Есүсийг таньж мэдий хаанаас гэж одоо таньж мэдий гэж та бодож байгаа бол одоо хаанаас эхлэх үү гэвэл та Библийг нэгээд Библийг уншиж эхлэх хэрэгтэй байна. Ингээд уншсан зүйлээсээ бас зүгээр энгийн зүйлээс ихсүүлээд эзний өмнө бас дуулууртайгаар дагаж үйлдэж эхлэх юм бол үнэхээр бас эзэн тэр Библийн өөрийн үгээр дамжуулан эзэн таныг удирдах тэр гайхамшигтай зүйлүүдийг бас хийж явах болно гэдгийг бас энд хэлмээр байна. Эцэст нь Петр Есүсийн үгийг сонсоод дуулууртай дагснараа амьдрал нь өөрчлөгдсөн шиг өнөөдөр та Бурхны үгийг сонссон учраас Бурхны үгийг уншихаар дуулууртайгаар шийдвэл таны амьдралын цоошин хуудас нээгдэх болно. Бурхан таны амьдралыг гайхалтайгаар өөрчилж магадгүй юм. Таны хүсэлд заа гэж хариулах нь ивэл ирэлийн үүдийг нээдэг юм шүү гэж. Түүний хүсэлд заа гэж хариулах нь ивэл ирэлийн үүдийг нээдэг юм шүү гэдгийг бас энд бас хэлмээр байна. Тэгээд бүгдөө үнэхээр бас Бурхны өмнө бас ямар нэгэн зүйлийг мэдхэд Бурханаас тэр ятгалаг зүйл сонсох мэдрэх юм бол тэрийн зүйлээ бас үнэхээр тэр зүйлийн төлөө өгөхөөр заа гэж хэлдэг байх юм хүсэж байна. Тэгээд энэ зүйлийг харснараа үнэхээр бид нэр өрөөгдөхөөс гадна бид нар бас эзэн дотор өөрсдөө олж харахаас эзнийг улам сайн мэдхээс гадна бидний эргэн тойронд байгаа бидний хамт байгаа хүмүүс бас биднэр дамжуулан бас өрөөгддөг байх нь байна тийм ээ. Тэгээд үнэхээр энэ зүйлээр дамжуулаад та бүхэн үнэхээр бас үйл дээрээ эзнээс авсан илчлэлт зүйл дээр бас үнэхээр заа гэж хэлээд бас алхдаг байгаарэ гэж уриалж хүсэж байна. Тэгээ өнөөдрийн үг маань ингээд энэ төрөд өндөрлж जैन зүгээр нэлээд их юм бэлт нэлээд би бас таньсан тэгээд шууд уншаад явцсан чихэд хурдан дуусчих шиг боллоо. Тэгээ ямар ч гэсэн эзний үгийг тэ одоо ингээд хэллээ ямарсан Библиэс л ярьлаа. Тэгээд та бүхний зүрх сэтгэлд бас энэ зүйлээс бас ямар нэг ухаарал зүйл бас одоо тогтсон бас буусан байх ямар нэгэн зүйлийг ойлгосон байх гэдэгтээ найдаж байна. Гэхдээ энэ зүйл хамгийн гол нь
Библиэс Библийн үгээр эсний үгээр хийгдэж байгаа яригдж байгаа зүйл байгаа учраас тэгээд бас анхаарал тавьж сонссонд талархъя. Бас эзэнд бас талархаж гуйлтай өргөе гэж бодож байна. Тэмээ гахалтай эзэн минь өнөөдөр хүүгийнхаа энд хэлсэн, ярьсан энэ зүйлийг эзэн таваас нь хүмүүсийн сонссон тэр зүрх сэтгэлд нь оюун бодолд нь бас та өнөхөр суулгаж бас эндээс үнэхээр ойлгосон зүйлээ амьдралдаа бас үнэхээр биелүүлж эзэн таны өгсөн тэр илчлэл, таны өгсөн тэр зүйлүүд дээр үнэхээр заа гэж эзэн таныг даган дуурайж таныг үнэхээр хийгсэн зүйлүүдийг бас хийдэг байхад нь тэр зүйлээрээ дамжуулан энд хийсэн зүйлсүүд дээр үнэхээр өөрчлөлтийг, ивэл өрөөлийг эзэн таныг улам таньж мэдэх, өөрөө ч гэсэн итгэлээр өсөх, бас эргэн тойронд байгаа хүмүүс нь ч гэсэн өрөөгдөж, дагалдаж амьдрахад эзэн та бас тусалж та үнэхээр удирдаач гэж бодож байна. Хайртай эзэн тэгээ энэ өдрийн энэ нүгээр дамжуулан эзэн та бас өөрийн үгийг айлтсан гэдэгт үнэхээр итгэлтэй байна. Тэгээд үнэхээр эзэн минь та бүх зүйлийг үнэхээр мэддэг, та үнэхээр өөрөө удирддаг учраас эзэн танд талархъя. Тэгээд энэ цагийн та үнэхээр бас гайхалтайгаар удирдах хүн бүрийн зүрх сэтгэлд суусан тэр үг, тэр зүйлсүүдийн эзэн та үнэхээр өрөөж бас үнэхээр үржимстэй байхад нь та ургуулж та үнэхээр удирдаарай гэж бодож байна. Та хайртай эзэн минь танд талархъя. Таны хайртай хөө Есүс Христийн нэрээр гуйж байна. Амен. Амен. Талархъя. За баярлалаа. Тэгээд бидний эзнийг хуваалцчихсан бас гахалхагч та. Баярлалаа. Тэгээд бүх алдар нь эзэнд авахтугай. За бидэнд юу гэж хэлсэн байх нь эзэн? Өнөөдөр үгээр дуулууртай бай гэсэн мэн тий. Би хэлэхэд миний надад өөр тайлбар тавилгүйгээр заа гэж хэлээрэ гэж хэлсэн байгаа тий. Тэгээд би сонсож байхдаа сая бодоход болохоор бид нар бүгдээрээ Есүс Христ итгэдэг бол бид нар Бурхны ариун сүнс байгаа. Тэгээд бидний дотор ариун сүнс бид нар тасралтгүй эзний хүсэл рүү чиглүүлсээр байдаг тийм ээ. Өдөр болгон бид нар ярьсаар байдаг. Тэгээд хүн болго эндээс зөвхөн би заа гэж хэлэх хэрэгтэй байна гэж бодоод гарч болохгүй. Өнөөдөр надад Бурхан ямар зүйлийг надаас хүсэж байна гэдгийг хүн болгон зүрхэндээ бас бодоосоо тий. Зарим нэгнээс нь би зүгээр бодлоо л доо. Тэгээ энэ гимээ одоо үлдэхэ болоо. Эн чинь Бурхны юм тааламжгүй байгаа гэдэг зүйл дотор нь байгаа. Зарим хүнд болохоор Библи уншаач тий. Эсвэл залбираач. Би чамтай ярмаар байна гэдэг ч юм уу тий. Иймэрхүү байдлаар хүн болгон руу одоо Бурхан хандсаар байгаа. Эсвэл эсийн бүлэгтээ яваач. Эсвэл одоо юу гэдэг тий. Иймэрхүү байдлаар эзний сүнс бидний дотор тасралтгүй эзний хүсэл рүү бидний хөстөлцөөр байдаг. Гол нь энэ нь тань бид нар хариулах үгүүд бидний өөртөө маш шийдвэр сонголт байдаг. Хизээч Бурхан бидний хүчлээд ингэж бариад те ингэж чиглүүлдэггүй. Яг л анханасаа бид нар сонголтыг өгсөн. Энэ сонголтыг Бурхан хүндэлдэг байгаа. Тийм болохоор хүн болго өнөөдөр бас гахалхачаар дамжуулаад Бурхан биднээс хэлж байгаа үг. Чиний дотор ярьж байгаа миний дуу хоолойг сонсоод заа гэж надад хэлээд намайг дагаач гэж бас хэлж дээ. Тэгээд энэний үр дүнд нь саяны удаах паст ахлагчийн хэлсэн. Тэдгээр бас өрөөлүүд бидний амьдралд дагалдах байх нэ. За тэгээд өнөөдөр бас бидний дунд ирсэн байгаа намсраа пастор маань үйлчлэлийн талаар бидэнд товчхон танилцуулъя гэсэн байгаа. Тэгээд та гарч ирээ танилцуулаач. Энэ майк зүгээр үү? Жохон. За баярлалаа. Тэгээд пастор хүн зүгээр явж болохгүй санагдаад өсөл төгсөө. Тэгээд сургаал дамжуулсан бас гайхалтай баярлалаа. Тэг үнэхээр эзэн заа гэж хэлвэл эзэн өөрийнхөө тэр хүмүүсийг өрөөдөг. Тэр алдрын титмийг зүүж өгдөг байгаа. Амен. Тэг үнэхээр та бүхэн тэр алдрын титмийг өмсөх болтугай. Тэг эхлээд би 3 эмээг ерөөсөө хуваалцъя гэж шийдлээ. Түрүүн гэрчлэл хүмүүс хуваалцчихсан тий. Тэг шинэ ирсэн хүмүүс байгаа юу гэж асуусан чи байгаа гэсэн. Тийм учраас жоохон ч гэсэн тий миний итгэлээр дамжуулж хүмүүс минь итгэл рүү алхаасаа гэж хүсэж байна. За 2 дахь болохоор үйлчлэлийнхаа тухай, 3 дахь болохоор залбирлагын сэдвийг хуваалцъя. За би одоо итгээд 20 гаруй жил болж байна л да. Яг итгэлийн одоо итгээд үйлчлээд юм байна те. Бараг үйлчлэл бараг 20 жил болсон баха. Эрдэнтийн Есүс чуулган гэдэг та нар мэдэх байх тийм ээ. Тэнд анх итгэж болсон. За итгэж болохынхаа өмнө болохоор би яг Эрдэнэт үйлдвэрт ажиллажлаа. Та нарны үг мэдэн шүү дээ. 90-ад оныхон амьдөө гэдэг. Тэгсэн чинь би чинь 70 оных аахгүй. Тэгэхээр 70-ад оных хэрэгөөр байхгүй болчихж байгаа. Тэр үед бол үнэхээр амьдрал хэцүү байсан. Маш хүнд байсан. Бид нар бол ер нь нийгэм тэр чигээрээ архичин, тэр чигээрээ хулгаач тийм л байлаа л да. Тэр үед би эзэнт итгэсэн хүн байхгүй. Тэр үед би яг ингээ амьдралаас бүр ингээ залхахчихсан байсан. Ерөөсөө мэдээж яг гудамжны тийм бол архичин биш л дээ.
амьдрал утгагүй хаашаа явах уу, юу хийх үү, бүх юм ийм тодорхой биш. Тим нийгэм тэр үед байлаа л да. Өөрөөр хэлэх юм бол би хичнээн ингээд цалин авч ажил хийж исэн ч гэсэн тэр маань хүрэлцэхгүй тий. За тэр үед бол мэдээж гокийн цалин гэдэг бол Монгол улсын хэмжээнд өндөр шүү дээ. Миний зэрэг бас өндөр. Одоо би яг одоогийн миний авж байгаа цалин бол одоо 4 сая гараж авж байгаа. Тэгэхээр тэр үеийн цалин тийм хэмжээний байсан гэсэн үг байхгүй. За тэгэхээр өдөр болгон би мөнгө аавна. Тэ цалин одоо цалин мөнгөтэй байна. Тэрүүгээр одоо 6 цэнгэл хөөцөлдөн тэгээ цаашаа явна. Маш их бузар юмнууд хийжсэн тэр үед. Тэгээ ерөөсөө яг ингээд үхлээ ингээ хүлээгээд ингээ хөвтөж байгаа хүн шиг тийм одоо тийм дүрдэрэг санагдсан байхгүй. Гудас тавьчаад ингээ твтчихийдэг шүү дээ. Өвчтөө хүмүүс үхлээ хүлээгээд. Яг тийм. Би л тэр үед залуу байсан. Тэр үед маш юм хөдөлмөр хийх хүсэжсэн. Тэгтэл бидний үеийн амьдрал тийм байсан. Тэгээ би залбирсан тэр үед. Залбирах уу яах одоо тусламж хайсан итгэж болоогүй байсан л да. Үнэхээр бурхан гэж байдсан бол надад туслаач гэдэг. Тэгээ нэг өдөр ажилласаа тараад тэр үед би манайх хөдөө байлаа л да. Би болохоор хөдөөнөөс ингэж ажил руугаа дугуугаар ирж очдөг 100 байсан учраас малтай манайх. Тэгээ нэг өдөр ахындаа ингэ очлоо ажиллаа тараад ажиллаа тараад очисон чи ах маань ингэ зургтай хэвтчихэл. Тэгээ би ахын нөгөө тамхин бахаар наваад татахгүй юу. Тэр чинь мэдээж арих ч янз бүрийн юм хийдэг. Тэгсэн чи ах надад таксан тавиад одоо хуураа гэсэн тавиад чи одоо надаас өндөр хэд их өндөр цалинтай. Тэгээ чи одоо тамхин авч татчих чадахгүй. Чи одоо ямар одоо сонин ийм амьдралаар амьдарч байна. Тэгээ бид хоёр зодлолт юм байна гэж хоёлаа үзэлцээд хоёлаа. Тэгээ ахтайгаа нэлээд тангараг тасраад. Тэгээд уур хүрээд гадаа гараад тамхин аваад одоо татаа суужсэн чинь дээрийг магтандууд дуулчихсан. Яг Есүс минь аврагч минь гэд ингээд дуулжсэн. Тэгээ би бодоод аврагч үнэхээр байна уу гэсэн. Тэгээ тэр үед надтай хамт арх хуудаг байсан олон хүмүүс нас урж ирсэн. Тэр үед нөгөө өвгөнтэй арх одоо пиж байж байлаа шүү. Хордож өгчээлээ, амиа болж одоо хорлож өгчээлээ. Миний яг эргэн тойрны хэд хэдэн хүмүүс. Миний яг одоо цаг ирж байна да. Надад айдас байлаа. Тэгээ мэдээж надад аврагч хэрэгтэй шүү дээ. Яг тэр үед байхгүй. Тэгсэн чинь тэр дээр дуулаад байна. Ямар ч аврагчаа гэдээ дуулаад байна. Тэгээ би шууд хаалган тогшоод орсон. Орсон чинь нэг хэсэг хүмүүс эсийн бүлэг хийжсэн. Яг одоогоор болол. Тэгээ орсон чинь тэнцээ манай нэг найз тэр одоо цуглааных нь ахлагч одоо пастор нь байлаа л да Нямдаа гэдэг одоо пастор хийж байгаа. Тэгээ би сайн амьдрал яах вэ ийхүү гэх. Тэгээ удаагүй 3 хоногийн дараа намайг байн дотор усан баталгаа хийсэн. Харамсалтай тэр болохоор жоохон өөр урсгал байсан л да. Тэгээ тэрний дараа би дахиад Библи уншдаг болсон. Библи уншаад ингээ явж илаа. Тэгээ тэр үед би яг дугуй унаад явдаг байсан үе гэсэн шүү дээ. Тэгсэн чинь яг Исая 61 дэх бүлгийг уншиж байсан. Исая 61 дэх бүлэг дээр гардаг. Эсний сүнс миний дээр байна. Тэр зогсод тэ ивэл өрөөлөг буулгаж тэр эрх чөлөөг өгж тэгээд олзлох сэтгэж чөлөөлнө үнсний орон цэцэг одоо юу гэд байж идэг ч тэ яг тэр үгүүд одоо миний дотор ингэж асаж эхэлсэн. Тэгээд тэрний дараа чи үнэн зөвийн одоо суулгац тэ эзний сулгац үнэн зөвийн одоо тэр царс тэр мод болох болно гэсэн тэр илчлэлтийг өгчсэн. Тэгээд тэрний дараа би удаагүй одоо яг бурхныг дахин хайсаар байсан. Тэгээд дараад нь Библийг уншаад тэгээд өшөө одоо тэр үед нөгөө цуглаанд нөгөөдөгтөө явах байж байгаа шүү дээ мэдээж тийм хурдан эсийн замаар явж ирэхгүй. Тэгээд Нямдаа ч алга болсон, би ч алга болсон. Тэгээд хэсэг хугацааны дараа дахиад явж исэн чинь хаалга төгшөөд гадаа Есүсийн кино гарах гэж байна. Үзэхөө гэсэн. Тэгээ үзсэн. Тэгээд тэр үед эзний авралыг авсан. Тэгээд Есүсийн чуулган гэдэг цуглаанд яваад тэгээд тэр үеэс хойш тасралтгүй ингэ явж байгаа. Тэгээ тэр үед би одоо яг эзэнд итгээгүй болвол одоо би хорвоо дээр байхгүй байх гэсэн. Яг тэгвэл надтай хамт одоо арх уудаг байсан хүмүүс одоо бүгд насварсан гэж хэлсэн шүү дээ. Тэрнээс гадна би Эрдэнэт үйлдвэрт ажиллаж ирсэн. Эрдэнэт үйлдвэрт ажиллаж байхдаа надтай хамт яг цуг явдаг LG мастер байгаа байхгүй. Хамтдаа ингэ ажиллаа шалгаад ингэ явдаг. Тэгээ би эзэнд итгээд тэр үед яг түрүүн сургаал заалаа л тий. Эзэн намайг яв гэсэн. Чи наанасаа яв гэсэн. Тэгээ би яг заа гэж хэлсэн байхгүй. За эзэн минь ойлголоо. Тэгээ би яг тэр үед бүх юм орхиод YWAM гэж байгууллага байдаг. Тэр байгууллагата дэтэс одоо дагалдагч бичлэг сургууль сураад шав болоод тэгээ нэг Эрдэнэт үйлдвэрийн ажлыг тэнд нь хаяад бүх нөгөө найз нөхдөсөө холдоод Улаанбаатар руу шилжиж ирээд тэгээ тэндээс амьдрал эхэлж байгаа. Тэгээ тэр үед одоо жинжигийн ихчтэй
Библиэр байдаг. Тийм үү сургаал өгсөн 31 дээр байгаа. Эзэнд итгэдэг, эзнээс эмээдэг эмэгтэй эрдэнсээс илүү үнэтэй юм а гэж. Тийм эмэгтэйг олж авсан хүн юутай өрөөлтөө, юутай ивэлтэвэ гэж. Тэгээ тэр ивэлтэй амьдрал маань эхэлсэн баг. Тэгээ хорим хийсэн, хүүхдтэй болсон, тэгээ Солонгост ирсэн, ансаан цуглаанд үйлчилсэн. Эхнэр маань Монгол одоо Солонгост бүх одоо Монгол цуглаануудыг анх эхлүүлж яхад Собонг одоо өнөрөө цуглааны тэр цуглааны анх эхлүүлээд явж исэн байсан билээ. Яг тэрэн шиг бид нар гэр бүлээрээ дараа нь одоо ансааны Монгол дахь цуглааныг эхлүүлж үйлчлэж эхэлж байлаа тийм ч. Үнэхээр ивэлтэй л. Тэгээ цаашаа ингээд үргэлжсээр байсан. Тэгээ ямар ч байсан миний гэрчлэл эзэнд итгэсэн ийм амьдрал байсан. Тэгээ эзний сонгосон амьдрал байсан. Мэдээж тэгээд янз бүрийн зөндөө олон юм байна. Тэгээд товчхон ярэ те. За уучлалын тухай. Тэгээ ямар ч гэсэн итгэдэггүй хүмүүс байгаа учраас эзэнд итгээрэй гэж хэлье. Эзэнд найдаарай гэж хэлье. Тэгээ эзэн бол амьд юм шүү. Цаг хугацаа маш хурдан өнгөрч байна. 20 жил боллоо гэж хэлж штэ. Тэгээ энэ хугацаа бол миний итгэлийн унж боссон одоо хүртэл пастор хүртэх хэмжээнд ирсэн ийм цаг байлаа. Амен. Тэгээ эзэнд өргөлж заа гэж хэлээрэй гэж хүсэж байна. За тэгээ түрүүн нэг эзний суулгац гэж хэлсэн те. Эзний суулгац үнэн зөвийн цар солоороо гэж Исаи номдэр байдаг. Исаи 61:3 дээр байгаа. Яг тэр үг тэр үед би аваад энэ үнэн зөвийн тэр үнэхээр сайн тэр нэгэн итгэмжит нэгэн болох ёсоо гэж хичээсэн байхгүй. Тэгэл тэр бодогдоод яваадсан. Итгэж болсны дараа эзний суулгац гэдэг төрөн бус байгууллага байгуулсан. Тэгээ энд би 3 юм хийдэг. Нэг нь гэр бүлийн үйлчлэл, хорхын үйлчлэл, тэгээд орон нутгийн хөгжлийн үйлчлэл гэж энэ 3 үйлчлэл хийж байгаа. Тэгээ энэ дотроос хорхын үйлчлэлийг нэлээд удаан хийлээ л дээ. Бүх хорих ангиуд дээр явдаг. Яагаад гэвэл би чи өөрөө алдсан хүн шүү дээ. Хэцүү байсан. Тэр үед баг шоронгийн хаалганаад ойрхон байсан. Дуудагдаал, ачих гал, явах гал. Тэгээ би харж ирсэн. Ихэнх найзууд минь тэнд байгаа. Би яах вэ? Тэр учраас хамгийн дөрөнд би хорхлоо очихыг хүсэж ирсэн. Би одоо итгэж болсон шүү дээ. Ариун амьдралаар амьдарч байгаа. 3 сар би BWM гэдэг дэтэс бэлтгэх сургууль сурахтаа 3 сар арх уухгүй, тамхи татахгүй, элдэн янз юм хийхгүйгээр явхад би ариусч ирсэн байхгүй. Үнэхээр ингээд эргчүүд ингээд чэйс нөсгөлөхөө солонгосч пүүфа гэдэг шүү дээ. Монголчууд бол тийхгүй шүү дээ. Би яг тийм болцсон байсан. Үнэхээр эзэн намайг өөрчилсөн. 100% бүх юмыг өөрчилсөн. Тэгээд дараад нь би эзний замаар явсан байхгүй. Тэгээ яг энэ байгууллагыг байгуулад тэгээ хорхлоочлоо. Хориход маш олон алдсан, онсон, олон жилийн ялтай насаараа хорих тий 25 жил, 30 жилийн ялтай хүмүүстэй би ажиллаж байлаа. Тэн дотроо бүр яг сэтгцийн өвчтөө 10 хэдэн хүн байдаг. Яг тийм хүмүүстэй тулж ажиллалаа. Энд ажиллах болгондоо дандаа эзний үгээр. Эзний үгийг зааж өгч, эзэнд залбируулж, эзний үгийг тунхаглаж, эзэнд чи үн цэнтэй. Чи эзнийх гэж хэлж, тэгж тэр хүмүүсийг өөрчилж чаддаг байлаа. Тэг үнэхээр эзэн гайхамшигтай. Эзэн тэр ядарсан, тэр цөхөрсөн, тэр бүр арчаагаа алдсан тэр нэгийг өнгөлдөг, босгодог. Үнэхээр та нарын үйлчлэлээр дамжуул эзэн тэгж гайхамшигт хийх болно. Амен. Тэгээ хориход олон зүйлүүдийг хийлээ. Дараа нь гэр бүл рүү очсон, салсан, сарнсан, орхигдсон, хаягдсан тийм гэр бүлүүд рүү очиж зөндөө үйлчлэл хийлээ, семинарууд хийлээ. Тэгээ орон нутгийн хөгжил, тэгээ судалгаа хийдэг орон нутаг. Одоо бол нэг хайхтар ингээм юм хийсэн юм алга байна л да. Гэхдээ тодорхой хугацаанд тодорхой зүйлүүдийг хийсэн. Ямар ч байсан хамгийн түрүүнд эхлээд яг орон нутгийн хувьд судалгаа хийдэг бид нар. Тэгээ тэр судалгаан дээр одоо эдийн засгийн хувьд, боловсролын хувьд, эрүүл мэндийн хувьд, одоо хүүсний хувьд, ажил мэргэжлийн хувьд тэр орон нутагт юу болж байна? Ямар процесс явагдаж байна? За шашны хувьд ямар шашин шүтдгийг, ямар шашин шүтээд, ямар замыг туулцсан. Тэгээ яг бурхан одоо бидний эзэн яг хаана байна вэ? Одоо тэнд итгэж байгаа сүм цуглаан байна уу? Итгэж байгаа хүмүүс байна уу? Тэр бүх судалгаануудыг хийдэг. Crystal list гэж байж байгаа. Тэр листүүдээр өшөө бас олон судалгааны арга зарчмуудаар судалгаа хийдэг. Тэгээ гаргаж аваад тэгээ тэнд бид нар юу хийх вэ? Хамгийн түрүүнд яаж сайн мэдээ тараах вэ? Хамгийн түрүүнд сүм чуулгануудаа яаж ажиллах вэ? Ингээд ийм юмнуудыг хийдэг байгаа. Тэгээ цаашаага мэдээж одоо эдийн засгийн хувьд нь өшөө шинэ технологи, инновац одоо юу нэвтрүүлж болох вэ? Тэнд орон нутгийн нөөц нь юу байна уу? Тэ одоо мод тарих уу, тарихгүй юу? Одоо усны одоо нөөц сав байгуулахгүй гэдэг ч юм уу те гэх мэтлэн маш олон зүйлүүдийг ингэж явж байна. За ямар ч одоо эзнээс суулгацсан байна. Японочдтой хамтраад Японы Христ итгэдэг нэг мишонер байгаа байхгүй. Энд доктор хүн
өнөрийн тооч нарын нийт багшилдаг хүн байхгүй. Тэр бидний үйлчлэлийг ингээд танилцсан байна. Одоо хэдэн жилийн өмнө бидний гэр бүлийн үйлчлэлээр дамжуулаад яг нөгөө Тараншаанд амьдарч исэн хүүхэд ирсэн байхгүй. Тэрний бичлэгийг Японы NHK телевизээр 30 жилийн өмнө нэвтрүүлсэн байна л д. Тэгээ тэр хүүхэд маань одоо 40 хүрж байгаа залуу байгаа байхгүй юу. Тэгээ тэр хүүхдийг болдоо гэдэг. Тэгээ дашаа оюуны 3 хүүхдээ яг Тараншаанд нэг амьдарч исэн үеийн бичлэгийг ингээд бодит амьдралыг ингээд NHK-гээр 30 жилийн өмнө явуулсан байна. Тэгээ тэр хүүхдүүдийн төлөө энэ Япон одоо мишонер маань 20 жил тасралтгүй залбирсан байна. Тэгээ тэр хүүхэд бидний үйлчлэлээр дамжуулаад манай цуглаан дээр ирсэн, усан баталгаа хийсэн. Тэгээ цуглаанд итгэж болсон байхгүй. Тэгээ тэр хүүхдийн амьдрал, тэр 3 амьдрал маш хэцүү. Тэгээ тэр хоёр болохоор одоо ингээ нэг одоо их нэртэй хоёр хүүхэдтэй ингээд ямар ч маш хэцүү юм амьдрал туулсан тийм хэцүү зовлонтой. Тэгээ тэр хүүхдүүдийн одоо оюунаа бол нас барсан байхгүй. Тэгээ даш болдоо хоёр амьд байгаа. Тэгээ тэр хоёр одоо дашвал одоо манай үйлчлэл дээр ирсэн манай төв дээр амьдарч байгаа. 3 хүүхэд 4 хүүхэдтэй их нэртэй ингээ амьдарч байна. Одоо 2 дахь их нэртэй гэсэн. За тэгээд миний ярьж байгаа юм яаж гэнэ үгүй юу? Зэрэг минь сайн ойлгож байгааг мэдэхгүй байна. За ямар ч байсан үйлчлэлээр байгаа бид нар. Тэгээ энэ Япон мишонер маань 20 жил залбирсан гэсэн шүү дээ. 20 жил тасралтгүй болдоогийн төлөө, ташаагийн төлөө. Тэгээ залбирч исэн мэдээж тэр хүний залбирал бид нар дээр ирсэн ч юм уу те эсвэл бидний үйлчлэл бидний залбирлын яваар бурхан гайхалтай ажлууд хийсэн ч юм уу. Тэгээ бид нар одоохондоо яг тэрийг бол яг тэгсэн гэсэн гэж ярьдгүү. Хамгийн гол нь Христ итгэдэг хүмүүс хамтдаа нийлээд эзнийг үгийг сонсоод заа гэж хэлэхэд эзэн өөрийн тэр титмийг өмсгдөг баг. Эзэн гайхамшигтай үг талгуудыг нээдэг баг. Тэгээ ямар ч сан болдоо маань дугуун жижигхэн засварын газартай. Тэгээ мэдээж та нар бүгдээрээ монголчууд байна. Бүгдээрээ яг тэр үеийн амьдрал, тэр үеийн Тараншааны, тэр үеийн одоо тэ орц хонгол бодоод амьдарч ирсэн хүмүүсийн юу мэдэх баг. Маш хэцүү амьдрал. Одоо ч гэсэн далдлагдсан байхгүй. Хэвээрээ байгаа. Тараншааныхын таган дээр нь том чулуунууд тавьсан. Одоо асрамж халамжийн газруудыг байгуулсан. Тэнд хүчээр аваачиж одоо байлгах. Эсвэл бол одоо архины хамаарлын төв гэж байдаг шүү дээ. Одоо майндт байдаг. Тэнд аваачиж байлгах ийм юмнуудыг төрөөсөл хийж байгаа. Гэхдээ тэр хүмүүс гарч ирээд одоо хаана амьдрал байна? Хаана хорогдох газар байна? Тэр газарт бөөнөр очиж амьдрдаг. Хогоо төвж идсээр байгаа. Амьдрсаар байгаа. Бидний хийхийг хүсэж байгаа юм. Манай цуглааны энэ үйлчлэлийг хийхийг хүсэж байгаа юм. Бид нар хамтдаа Монголоо өөрчилъё. Христ итгэдэг улс орон болгоё. Үүний төлөө заа гэж хэлье. Ингээ явъя. Ингээ мөрөөдөд ингээ явдаг баг. Тийм учраас бүр ингэж мэдээж хинч хийж чадахгүй те бурхан л өөрөө ажиллана. Жижигхэн зүйлийг хэсэглээ. Нэг хорооноос эсвэл нэг сумаас эхлэе. Тийм учраас урайлаг гаргая. Тэгээ би Солонгост ирсэн зорилго маань энэ. Тэгээ энэ удаа би зарим газруудаас хилээд яриад явж байгаа. Эндээс тодорхой хөрөнгө оруулалт зарим нэг юм босгохоор ирсэн байгаа. Тийм учраас та бүхэн маань залбирч өгөөрэй. Тэгээ залбирлын сэдэв маань энэ байна. Хамгийн түрүүнд бид нар хамтдаа нэгдмэл байя. Монгол чуулганы ханд ус. Мэдээж Монголд сайн зүйлүүд хийж байгаа. Улс төр эдийн засаг гайгүй сэргэж байгаа. Хийж бүтээж байгаа. Гэхдээ тэн дотор цэвэр ариун тийм зүйл гэж байхгүй. Хэцүү. Та нар сонсож байгаа тийм ээ. Маш олон хэрэгүүд байна шүү дээ. Шүүх цагдаа прокурорын газар ямар байна? Цагдаа хорих ямар байна? Хориход тэд нар хизээч орохгүй. Тэд нар харин эсрэгээр өөртөө лай болоод байгаа үнэн шударгын одоо тийм зогсол өөдөөс нь зогсоод хан хэрэн болоод байгаа тэр хүмүүсийг хордог, цагддаг. Тэгээ тэр хүмүүстэй ч би хориход орж уулзч ирсэн, учирч ирсэн. Би хориход 39 жил амьдарсныг хатаа болсон. Одоо тэр шоронгоос гараад буцаад орцсон л доо. Тэр хүн Монголын шоронд одоо зарим нэг юм би хэлье, зарим нэг юм та нар сайн нөгөө дотроо хадгалаарай гэж хүсэж байна. 39 жил шоронд байсан хүн тийм ээ. Би өөрөө уулуурхаа мэрэгжлийн хүн байхгүй юу? Чулуу, үнэт чулууг ямар чулуу үнэтэй вэ? Тэр чулууг би хаанаас авах вэ? Хэр хэмжээгээр олж авч чадах вэ гэдгийг би сайн мэдчихэж байгаа. Анх удаага шорон